За бүгдээрээ сайхан амарсан уу? За хамтдаа залбираад эхлэе. Бид бүгдийг хайрладаг амьд оршин байгаа эзэн бурхан танд баярлалаа. Энэ 1-7 хоногийн туршид бурхан таны үгнээс сурах боломжийг өгсөнд талархаж байна. Бурхан таныг мэдэхгүй энэ ертөнцийн дээр ямар ч найдвар байхгүй амьдарч байсан биднийг эзэн та хайрлаад Есүс Христийг илгээж өгөөд Есүс Христ бидний там руу явах гим нүглийн төлөө загалмаа дээр зовлон хамсаж цусаа урсгаснаар бидний гим нүглийн төлөөсийг төлж мөнхийн галтаа тамийн ял шитгэлээс аварж өгөөд мөнхийн диваачнд очих тэр замыг нээж өгсөнд баярлалаа. Энэ удаагийн семинараар дамжуулаад Бурхан таныг зөвөр таньж мэдээд аврагдсан хүмүүс өнөөдрийн үгээр дамжуулан Бурхан таны өмнө ямар сэтгэлтэй амьдрах ёстойг эзэн та ухааруулж өгнө. Энэ удаагийн семинарын төлөө хөдөлмөрлөд зүтгэсэн бүхий л ахын дүүсдэр эзэн таны бэлхэм нэгүүлсэл үргэлж хамт байхыг хүсэж байна. Хараахан энэ сайн мэдээний утга учирыг нь ойлгож чадаагүй хүн байвал өнөөдрийн үгээр дамжуулан илүү зүрх сэтгэлтэй баттаа ухаарж итгэж авахд эзэн та тусалж өгнө. Биднийг үргэлж хайрладаг Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За хамтдаа Библийн 1-р Коринт 2-ын 2-р ишлэгийг уншицгаая. Учир нь та нарын дунд би Есүс Христ буюу цовдлогдсон түүнээс өөр юу ч мэдэхгүй байхаар шийтсэн юм гэж байна. Энэ үгийг Библийн шинэ гэрээний 14 номыг бичсэн Илч Паул айлтсан. Юу гэж хэлж байгаа вэ гэхээр загалмаа дээр цовдлогдсон Есүс Христээс өөр юу ч мэдэхгүй байхаар шийтсэн гэж байна. Энэ Илч Паул мэдлэг боловсралгүй хүн биш. Үнэнхээр өндөр боловсралтай хүн байгаа. Тэгээ ингэж хэлсэн шалтгаан нь юу вэ гэхээр загалмаа дээр цовдлогдсон Есүс Христийг л хасчих юм бол өөр яриад байх зүйл байхгүй гэсэн үг. Өөрөөр хэл энэ 6 өдрийн семинараас хамгийн чухал зүйлээ хэлээ гэвэл гим нүглээсээ болоод мөнхийн галтаа тамийн шийтгэл авах байсан бидний төлөө Есүс Христ загалмай дээр цовдлогдсон. Энэ үннийг хүлээж авсан хүн там руу явахгүй мөнхийн диваажинд очиж чаднаа. Үүнийг л хэлнэ гэсэн үг. За жишээлбэл би та бүхнийг нэг цаас бал гаргаад өөрийнхөө хувьд хамгийн чухал, хамгийн үнцэнтэй эрхэм нандин зүйлээ дээрээс нь ахуулаад дараалуулан бичээ гэдэг даалгавар өгөх юм бол та бүхэн хамгийн дээр нь юу гэж бичих бол? Нэг бодоод үзтээ хамгийн дээр нь юу гэж бичих болоо? Миний хувьд хамгийн чухал, хамгийн эрхэм нандин зүйлээ аваад 1 сарын турш аяллаар явъя гэвэл хамгийн дээр нь юу бичих вэ? Магадгүй гар утсаа гэж бичих хүнч байж магадгүй. Бүгдээрээ бодож үзье. Энэ юу гэхээр галын хор байна. Жирийн үед бол энэ галын хор ямар чухал, ямар хэрэгтэй вэ гэдгийг анзаарч хардагчгүй яаж ажилуулдгийг ч гэсэн мэдэхгүй мөн барилгын аль нэгтэй болонд байгааг нь ч анзаардаггүй. Тийм ээ? Гэтэ энэ хизээ хэрэг болох вэ? Гал гарсан үед энээс илүү чухал зүйл байхгүй болдог. Тийм биз дээ. Аль галын ор хаана байна? Дууссан уу? Мэдхнээ энэ галын орноос нилийн хэдэг аваад хадгалцдаг байж гээд. Үнэхээр чухал гэдэг нь энэ аюултай мөчөд ямар чухал зүйл байсан бэ гэдэг үн цэн бид бүхэнд одоо ухаарагдаг. За бид нартэй үргэлж хамт байгаа гэр бүлийнхэн байна. Жирийн үед бид нэр гэр бүлийнхнийхээ үн цэнийг нь төдийлөн ухаардаггүй. Хамт байх юм бол муудалцсан, гомдон. Гэхдээ хизээ энэ гэр бүлийнхаа хүмүүсийн үн цэнийг ухаардаг вэ гэхээр гэр бүлээс маань хэн нэгэн өөд болох ч юм уу. Аль эсвэл би гэр бүлээсээ тусдаа ганцаараа байх үедээ гэр бүлийнхэн маань ямар үн цэнтэй эрхэм хүмүүс байсан юм бэ гэдгийг энэ үед ухаардаг. За тэгвэл загалмаа дээр цовдлогдсон энэ Есүс Христийн үн цэн утга учир ямар чухал вэ гэдгийг бид бүхэн хизээ хамгийн сайн ойлгох бол
Хизээ вэ гэхэрээ. За энэ нэг зургийг харуул. Энэ өвгөө одоо ёёогоо өөхөх гээд хэвтэж байна. Медалаар шагнуулж гялалзаж явсан залуу насаа нэг дурсаж байна. За энэ өвөд одоо нэг тэр бум төгрөг өгөө гэвэл хэрэг болох уу? Ямар ч хэрэггүй тийм биз дээ. Ягаад үр зартуулж чадахгүй юм чинь. Энэ өвгөнд цоошин ланд 300-ын түлхүүр гардуулж өгвөл баярлах болоо. Ямар ч хэрэггүй. Ягаад вэ? Идэлж хэрглэж чадахгүй юм чинь тийм биз дээ. За тэгвэл энэ хүнд хамгийн чухал зүйл юу бол? Загалмай дээр цовдлогдсон Есүс Христ. Тийм биш гэж юу? За танд хэлэх хамгийн чухал зүйл байна. Есүс Христ загалмай дээр цовдлогдохдоо үхлийн дараа байх галтаа дамын яа шийтгэлээст нь таныг аврахын тулд загалмай дээр цовдлогдож өгч өгсөн. Та энэ үннийг сэтгэлдээ хүлээж аваад итгэх юм бол одоо өгсөн ч мөнхийн диваажинд очноо. Үүнээс өөр чухал зүйл байгаа юу байхгүй юу? Үүнээс өөр чухал зүйл байхгүй. За бодоод үзье. Бид нарт ийм өдөр ирэхгүй юу? Бид нар ч гэсэн ирнэ тийм биз дээ. Тэгвэл бид нар энэ загалмай дээр цовдлогдсон Есүс бидний хүн тусмарын хувьд ямар үнцэнтэй чухал зүйл болохыг бид нар одоо сайн мэдэхгүй байж магадгүй. Гэхдээ бодоод үзэх юм бол миний амьдралын хамгийн эрхэм нандин чухал зүйлийн жагсаалтын хамгийн дээр нь юу байх вэ? Та бүхэн бичвэл юу гэж бичих вэ? Загалмай дээр цовдлогдсон Есүс. Өөр зүйл байгаа юу? Өөр зүйл байхгүй. Хамтдаа Библийн Лук 12-оос уншия. Тэгээд тэр тэдэнд алив шунлаас өөрсдийгөө хамгаал, болгоомжил. Хин нэгний амь өмч хөрөнгөнийх нь хангалуунаас хамаардаггүй юм. За цааш нь уншия. Тэр тэдэнд сургаалт зүйрлэлээр ингэж ярьлаа. Нэгэн баян хүний газар нь маш үржил шимтэй байжээ. Тэр хүн ургацаа хадгалах байр савгийн тул одоо би яадаг вүлээ гэж эргцүүлээд. За үнэхээр баян хүн байсан байна. Үржил шимтэй. Агуулхнууд нь пиг дүүрчихсэн. Яадгийн билээ гэж бодож байгаад 12-ын 18-аас 19-ыг уншия. Миний хийх зүйл гэвэл амбаруудаа буулгаад илүү том амбарууд барья. Тэндээ би хамаг үр тариа, хамаг эд хөрөнгөө хадгална. Тэгээд би амхандаа амь гол минь чамд олон жилийн турш хэрэглэх хөрөнгө байна. Өөрийгөө амраа эд уу зугац гэж хэлэндэ гэсэнд. За цаашдаа ажил хийх шаардлагагүй. Олсон мөнгөө өрөө зугаацаад амьдрахад хангалттай хүрэхээр их мөнгөтэй болчлоо. Гэж хэлэндэ гэх үед нь Бурхан юу гэж хэлснийг хамтдаа уншия. Харин Бурхан түүнд мунхагч яг энэ шүн амчин чамаас нэхэгдэх болно. Тэгвэл чиний бэлтгэснийг хэн эзэмших вэ гэж айлжээ. Тэр хүн өөрийнхөө төлөө эд баялагийг хураадаг Бурханд үл бэлхдэг болоо. За юу гэсэн үг вэ гэхээр бид хүн үхлийн өмнө зогсох үед бидний хувьд хамгийн чухал үнцэнтэй зүйл юу вэ гэхээр загалмай дээр цовдлогдсон энэ Есүс байна. Энэ Есүс хэний төлөө загалмай дээр цовдлогдсон билээ? Бидний хүн тусмарын төлөө. Галаат 6-гийн 14-ыг уншия. Харин бидний эзэн Есүс Христийн загалмайгаас өөр юугаарч би үл сайрхна. Түүгээр ертөнц надад би ертөнцөд цовдлогдсон юм аа. Загалмай дээр цовдлогдсон Есүс. Миний гмийн төлөө цусаа урсгаж өгсөн тэр нэг. Түүнээс өөр үнцэнтэй эрхэм зүйл байхгүй гэсэн үг. Яагаад вэ гэхээр Иохан 14:6-г уншия. Есүс зам, үнэн, ам бол би байгаа юм. Хинч надаар дамжаалгүйгээр эцэгт хүрэхгүй. Өөрөөр диваажинд очих өөр зам Есүсээс өөр байна гэнэ байхгүй гэнэ. Өөр байхгүй гэсэн баг. Мөн Үйлс 4:12-ыг уншия. Өөр хэний ч дотор аврал үгүй. Учир нь бид аврагдаж болох өөр нэр Тэнгэрийн доор хүмүүнд эс өгөгдөө гэсэн баг. Есүсээс өөр диваажинд очих, аврагдах зам байхгүй гэсэн баг. Тийм учраас 1-р Петр 1:8-9-ыг уншия. Та нар түүнийг хараагүй боловч түүнийг хайрладаг. Идүүгээ та нар түүнийг харахгүй байгаа боловч түүнд итгэдэг. Та нар хэлхийн аргагүй алдраар дүрэн баяр хөөрөөр ихэд баярладаг. Ингэхдээ та нар итгэлийнхээ үр дүнд сэтгэлийн сүнсний авралыг олж авнаа. Хараагүйч итгэдэг. Хараагүйч хайрладаг. Яагаад вэ? Намайг хайрлаж миний төлөө өөрийгөө орхисон тэр Есүс түүнийг нь сэтгэлдээ ухаарсан учраас. За хамтдаа нэг бичлэг үзье. Юу гэхээр
Есүс загалмаа дээр цовдогдох үед хоёр талд нь хоёр дээрэмчин цовдлогддог. Энэ загалмаа бол тухайн Ромын хамгийн хүнд гэмт хэрэгтний шийтгэдэг ял шийтгэлийн нэг хэлбэр байсан. За үзцгээе. Хэрв чи Бурхны хүү юм бол яагаад өөрийгөө аврахгүй байгаа юм? Чи өөрийнхөө хэлээд байсан хүн бон гэдгээ хэдэнд батлаач. Эд хийсэн шудраг шийтгэл хүлээсэн. Яагаад гэвэл хийсэн хэрэгтэй нийцсэн шийтгэл авсан. Харин тэр чинь ямар ч муу юм хийгээгүй юм шүү дээ. Бурхан минь. Намайг чам дээр очихд минь өршөөхрөө. Чонд чи үннийг хэлээ. Чи одоо надтай зүг деваачнд байх болно. Хэрв чи За одоо энэ Библи дээрээс нь олоод уншия. Лук номны 23-ийн 39-с 42 дээр гарч байгаа бол тэнд үлгөгдсөн гэмт хэрэгтнүүдийн нэгэн түүнийг доромжилж та чинь Христ биш билүү? Өөрийгөө бас биднийг авраач гэв. Харин нөгөө нь түүнийг зэмлэн чи адилхан ялд унсан атлаа Бурханаас айхгүй байна уу? Бид үйлдсэн хэргийнхээ төлөө зохих хариуг л авсан. Харин энэ хүн ямар ч буруу юм үйлдээгүй шүүгээд тэр Есүсээ та өөрийнхөө хаанчлалд очихдоо намайг санаарай гэв. Эхэндээ энэ хоёр дээрэмч хоёулаа Есүсийг доромжилж байсан. Одоо өөрийгөө нэг авраад загалмаанаасаа буугаад ир. Тэгвэл итгэе. Тэгэд энэ загалмаа дээр байгаа бит хоёрыг ч нэг авраат хаажээ. Үхрийнхээ өмнө улам илүү хорон муу гим нүглийг хийж байсан. Гэтэл Есүс загалмаа дээр өөрийг нь цовдолж байгаа хүмүүсийн төлөө хүртэл залбирсан. Аава тэд юу хийж байгаагаа мэдэхгүй байна. Тэднийг уучлаач. Есүсийн тэр дүр төрхийг харсан нэг дээрэмчнийхэн сэтгэл нь өөрчлөгддөг. Энэ Есүс надтай адилхан нүгэлтэн биш юм байна. Есүстэй нэг цаг үед амьдарч ирсэн учраас Есүсийн үйлдэлсэн гайхамшигыг хэн нэгнээр дамжуулан сонссон байж таарна. Есүс өгсөн үнийг амьлуулж гинэ. Сохрын нүдийн нээж гин. Гэтэ очиж яг нэг өдөр тэр Есүстэй хамт загалмаа дээр уулздаг. Тэр үедээ ухаарсан баг. Чи байна уу бит хоёр? Үйлдэлсэн нүглийнхээ төлөө хүртэх ёстойгоо хүртэж байна. Харин энэ Есүс бол нүгэлгүй нэг гэж хэлэнгээ Есүсээс эцсийн хүчээр авхан Есүсээ та өөрийнхөө хаанчлалд очихдоо энэ нүгэлтэй намайг нэг санаарай. Ийхүү гут. Энэ чи юу гэсэн үг вэ гэхээр энэ нүгэлтэй намайг авраарай. Ингэж гуйсан мөн биз дээ. Чи битээр ингэж цовдлогдох үхтэй угаасаа яг нийцсэн шийтгэлээ хүртэж байгаа гэдэг чинь өөрийнхөө гим нүглийг хүлээн зөвшөөрж байгаа. Тэгээд Есүсээс өршөөл авралыг гуйж байгаа. Тэр үед Есүс эзэн энэ дээрэмчин рүү хараад хэлсэн үгийг нь хамтдаа уншийе. Тэгтэл Есүс түүнд үннээр би чамд хэлье. Өнөөдөр чи надтай хамт деваачнд байх болно гэлээ. Есүс эзэн энэ дээрэмчинд загалмаа дээрээс энэ үгийг хэлж өгдөг. Өнөөдөр чи надтай хамт деваачнд байх болно гэлээ. За. Энэ дээрэмчин энэ үгээр дамжуулан аврагдсан байна. Тэгвэл болоо. Иесус хэлсэн юм чинь. За тэгвэл энэ дээрэмчний аврал баталгаатай юу, баталгаагүй юу? Баталгаатай тийм биз дээ. За энэ агуулгыг ярих юм бол зарим хүмүүс энэ стацтай дээрэмч юм аа. Яг өөхийнхөө өмнө аврагчлаа шүү. Бүр аврал нь баттай болчлоо. Иесус эзэн энэ дээрэмчинд хэлсэнтэй адилхан номлогчдаа энэ салааны дундуур яваад миний мөрөн дээр алгадаал. За чи дараа нь үхээрээ яваашнд очиж штэ. Миний мөрөн дээр нэг алгадаал хилчих юм бол миний аврал баттай болох гээд байна. Тийм хүсээд идэх хүн байдаг. Юу хүсээд байна вэ гэхээр ямар нэг мэдрэмж хүсээд байгаа. Ямар нэг мэдрэмж хүсээд байгаа. За тэгвэл аврал гэдэг нь юу вэ гэхээр
ямар нэгэн сэтгэл хөдлөл юм уу? Эсвэл ямар нэгэн мэдрэмж юусоо биш. За энэ итгэлийн 3 F-ийн зарчим гэж байгаа. Мэдээж Библиэлд байхгүй ч гэсэн эхнийх нь F нь факт буюу баримт. Энэ яг үнэн үү? Есүс 2000 жилийн өмнө загалмай дээр цовдлогдож өгсөн гэдэг нь яг үнэн үү? Библиэлд л гарч байгаа юм биш. Энэ дэлхийн түүхийн номон дээр хүртэл гарч байгаа. Тэгэхээр чин үнэн бодит үйл явдал байна. 2000 жилийн өмнө өгсөн тэр Есүс ховдод өнөөдөр амьдарч байгаа надтай ямар хамаатай юм болоо? Есүс Христ ертөнцийн нүглийг үүрэхдээ энд байгаа бидний хүн тус бүрийн нүгэл Есүсийн үүрсэн нүгэлд орох орохгүй. Орно. Тэгвэл Есүс ба энд байгаа бидний хүн тус бүр холбоо хамаарал байна уу байхгүй нь? Бодтоор холбоо хамаарал байна. Энэ үнэнд итгэсэн итгэл нь фейт. Тэгээд сэтгэл хөдлөл нь хүн тус бүрийн зан аашаас хамаарад өөр байна. Зарим их баярлдаг хүн байна. Зарим нь ашгүйдээ ямар ч байсан там руу явахааргүй болчихгээд нэг тийм сүртэй сэтгэл хөдлөлгүй хүлээж авдаг хүн ч гэсэн байдаг. Гэхдээ хамгийн чухал зүйл нь юу вэ гэхээр энэ үнэн гэдэг баримтыг нь шалгаж үзээд итгэх нь чухал байгаа. За тэгвэл 1-р Петр 1:23-ыг хамтдаа уншийе. Учир нь та нар устдах үрээс бус харин үл устдах үрээс буюу Бурхны амьд оршин буй үгээр дамжуулан дахин төрсөн билээ. Тэн дээр юугаар дахин төрсөн бэ гэхээр амьд оршин буй Бурхны үгээр гэж хэлж байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр Есүс эзэн загалмай дээрээс энэ дээрэмчинд өнөөдөр чи надтай хамт деваажинд байх болно гэж хэлсэн үг ба. Библиэр дамжуулаад одоо биднэрт хэлж байгаа үг хоёрын хооронд чанарын ялгаа байгаа юу байхгүй юу? За дахиад Есүс Христ загалмай дээрээс энэ дээрэмчинд өнөөдөр чи надтай хамт деваажинд байх болно гэж хэлсэн ба. Одоо энэ цагт энэ Библиэр дамжуулаад бидэнд айлдж байгаа үг хоёрын хооронд чанарын ялгаа байгаа юу байхгүй юу? Ямар ч ялгаа байхгүй. Тэгвэл энэ загалмай дээр аврагдсан дээрэмч Есүс намайг деваажинд байх болно гэж хэлсэн. Есүс миний гмийн төлөө ийхүү цусаа урсгаж өгч өгөөд намайг тамийн шитгэлээс аварж өгсөн юм байна гэд энэ үгэнд итгэл аврагдсан. Бид бүхэн өнөөдөр энэ цагт энэ Бурхны үг, Библийн үгийг шалгаж үзээд энэ Библи дээр миний гмийг санахгүй, миний гмийн төлөөс төлөгдсөн гэж байна. Би аврагдсан юм бэ гэд итгэх хоёрын хооронд ялгаа байгаа юу байхгүй юу? Бурхны өмнө очих юм бол ямар ч ялгаа байхгүй. Харин ч биднэрт энэ дээрэмчнээс илүү баттай үг байна. Энэ дээрэмчэнд бол ганцхан л энэ үг байгаа. Мэдээ загалмай дээрэмч нь өөр олон үг хэлэх боломжч байхгүй. Биднэрт илүү баттай олон Бурхны үг байгаа. Түүнийг нэг нэгээр нь шалгаж үзцгээе. За бүр Еврей номны 1:1-ийг уншийе. Эрт үед иш үзүүлэгчдээр дамжуулан эцэг өвгдөд олонтоо бас янз бүрийн замаар айлтсан Бурхан. За энэ Бурхан энэ сайн мэдээг Библийн эхнээс ахуулаад төгсгөл хүртэл бид бүхэнд ойлгуулахын тулд янз бүрээр айлтсан гэж байна. За түүнийг нь шалгаж үзье, та бүхэн сайн хараарай. Эхлэл номны 3 дугаар бүлгээс эхлээл энэ сайн мэдээний талаар айлтсан байна. За хамтдаа уншийе. Тэгээд тэр хоёрын нүд нээгдэн хоёулаа нүцгэн байгаагаа мэдээд инжир модны навчсыг хооронд нь холбож өөрсдөө бэлхэмж хийжээ. Тэрээр би таны чимээг цэцэрлэг дотор сонсоод нүцгэн учир айж нуугдсан юм гэж хэлв. Эзэн Бурхан Адам ба түүний эхнэрт зориулж арьсан дээл хийж өмсгчээ. За эдийн цэцэрлэгт болсон үйл явдлыг хэлж байна. За Адам, Ева хоёр гим нүгэл хийсэн. Энэ гим нүгэл хийснээсээ болоод ичхүүр гэдэг зүйл орж ирсэн. Ичхүүрээ халахлахын тулд инжир модны навцыг өөртөө сүлжээд нэг бэлхэмж хийсэн. Гэхдээ энэ хоёрын ичхүүрийг нь халахлах боломжгүй байсан. Бурхан арьсан дээл хийж өгсөн гэж байгаа. Арьсан дээл бий болохын тулд яах вэ гэхээр амтан үхэж байна. Бурханы сайн мууг мэдүүлэгч модны жимснээс идэж болохгүй гэсэн тэл тушаалыг зөрчсөн гим нүглийнх нь өмнөөс нь нэгэн амтан цусаа урсгаж өгсөн гэсэн үг.
Тинхүү юу бий болсон бэ гэхээр харин дээл бий болсон баг. Энэ нь бурхан Адам, Ев хоёрын гим нүглийг нь халахалсан. Уучлсан гэдэг утга хэлж байгаа. Юугаар уучлсан гинөө? Амьтны цус урссан уу? Амьтны цус урссан баг. За та бүхэн бодоод үз. Бид нар яах гэж хувцас өмсдөг вэ? Гангарах гэж юу? Ичхүүрээ халахлахын тулд. За хүн энэ дэлхий дээр амьдрахад хувцас хэрэгтэй, хоол хэрэгтэй. Хувцас нь нэгдүгээрт үү, хоол нь нэгдүгээрт үү? За хоол гэж байгаа нь. Хувцас гэж байгаа нь. За. Би зөв хариултыг нь хэлж өгье. Хувцас байхгүй бол бүгд нэг хамт цугаад хоол идэж чадахгүй юу? Хувцас байхгүй бол ямар гоё хоол байсан ч бид нар хамт цугаад хоолж чадахгүй. Хувцас нэгдүгürt хэрэгтэй. Тэгвэл энэ хувцас нь юу хэлж байгаа вэ гэхээр хүний ичхүрийг халахалдаг зүйл. Хүмүүс ярьдаг би чөтгөр хувцас бурхан гэж, тийм биз дээ? Би чөтгөр хувцас бурхан гэдэг нь юу гэсэн үг вэ? Энэ биеийн дотор чөтгөр шиг бохор гим нүгэл байгаа ч гэсэн хувцасаараа сайхан халахалчих юм бол сайхан харагддаг. За тэгвэл энэ Исая 61:10-ыг уншия. Би эзний дотор ихэд бахтан сэтгэл минь миний бурханд баярлана. Сүйт залуу цэцгийн хэлхээгээр чимж сүйт бүсгүй үнэт чулуугаар гойдог шиг тэр намайг авралын хувцсаар хувцаслаж зөвхт байдлын нүмергөөр бүтээв. Энэ авралын юу гэнэ үү? Хувцас гэж байгаа үстэй. Авралыг хувцас гэсэн баг. Авралын хувцас. Өөрөөр хэл Есүс Христ миний гмийн төлөө цусаа урсгаж өгөж өгөөд намайг аварсан байна гэдэгт итгэсэн хүн авралын хувцас өмссөн баг. Авралын хувцас өмссөн. Яагаад авралын хувцас гэжсэн бэ гэхээр Есүс Христ бид бүгдийн итгэлийг хараад бид нарыг зөвхт гэж харнаа гэсэн баг. Зөвхт. Бид бүхэн зүрх сэтгэлдээ Есүс миний гмийн төлөө цусаа урсгаж өгсөн. Өнгөрсөн гим, ирээдүйн гим бүх гмийн төлөөсөө төлцөн гэдэгт зүрх сэтгэлдээ итгэж байх юм бол бурхан дээр итгэлийг хараад бид нарыг нүгэлтэн гэж харах нь уу, зөвхт хүн гэж харах нь уу? За. Нүгэлтэн гэж харах нь уу, зөвхт гэж харах нь уу? Зөвхт гэж харнаа гэсэн байгаа. Уг нь би бол нүгэлтэй хүн. Гимт сан чанартай алдаа гаргадаг гим идэг. Гэхдээ л бурхан зөвхт гэж тооцож өгнө. Ийхүү хэлж өгсөн байна. За түүний дараа бас ямар үйл явдал болсон бэ гэхээр энэ дээр Эхлэл номны 4-ийн 2-оос 5-ыг нь уншия. Дахиад тэрээр Каины дүү Абелийг төрүүлжээ. Тэгээд Абель мал маллаж Каин газар идэх болов. Хожим Каин газраас авсан үр жимснээсээ эзэнд өргөл болгон барьжээ. Абель бас хонин сүргийнхээ анхны төлөв болон түүнийхээ өөх тосноос өргөжээ. Эзэн Абелийг болон түүний өргөлийг ойшон хүлээж авсан боловч Каиныг болон түүний өргөлийг ойшоосонгүй. Каин ихэд уурлан уруу царайлав. За. Адам, Ев хоёрын Абель, Каин гэдэг хоёр хүүгийн талаар яриа гарч байна. Абель нь бидэнтэй адилхан хончин хүмүүс байсан байгаа. Харин Каин нь тариачин хүн байсан. Энэ хоёр бурхны өмнө очиод өргөл өргөсөн. Абель нь хонин сүргийнхээ анхны төлийг өргөсөн бурхан Абелийн тахилыг хүлээж аваад Каин тариачин хүн учраас тариа ногооныхоо дээжийг нь өргөсөн чинь бурхан Каины тахилыг хүлээж аваагүй гэж гарч байгаа. Тэгвэл эндээс бурхан яагаад Абелийн тахилыг хүлээж аваад яагаад Каины тахилыг хүлээж аваагүй юм болоо? Бурхан бидэнтэй адилхан төмс луванд дургу өөхтөө махан дуртан болов. Тийм биш байж таарна, тийм биз дээ. За нууц нь Библийн Еврей 11-ийн 4-дээр гарч байгаа. Ханд уншия. Итгэлээр Абель Каиныхаас үлэмж дээр тахилыг бурханд өргөв. Үүгээрээ тэр зөвхт гисэн гэрчлэлийг хүлээн авав. Бурхан түүний билгүүдийн тухай гэрчилсэн юм. Тэр үхсэн боловч итгэлээр ярьсаар байна. Абель итгэлээрээ тахил өргөсөн учраас Абелийн тахил нь Каиныхаас үлэмж дээр байсан. Хамаагүй дээр байсан гэсэн үг. Итгэлээрээ тахил өргөсөн гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр Бурхан би нүгэлтэй. Энэ нүгэлтэй би
ариунаас ариун бурхан таны өмнө очихын тулд энэ амьтан, энэ хонин сүргийн минь дээж цусаа орсгож өгж өгсөн энэ цусыг аваад би бурхан таны өмнө очиж гинэ. Эзэн та нүгэлтээ намайг хүлээж авна уу? Гэтэл бурхан тэр цусыг нь хараад Авелийг хүлээж авсан гэсэн үг. Ойлгосноо? Тэгвэл бид өхөн бурханы өмнө яаж очих вэ? Ариунаас ариун бурханы өмнө юу авч очих вэ? Бурхан минь Есүс Христийн цус миний гмийн төлөө урссан. Над чиг нүгэлтэн деважинд очийгвэл Есүсийн цусыг барайл таны өмнө очиж гинэ. Бурхан та намайг хүлээж авна уу гэвэл бурхан бидний хүлээж авах байхгүй юу? Тэр хүнийг бурхан хүлээж авна. Харин би одоо сүмд сайн явсан, сайн үйл зөндөө хийсэн. Би ч одоо бас ч гэж хичээж амьдэрсэн юм чи бурхан намайг хүлээж авах байлгүй дээгээд очиод бурхан хүлээж авах байхгүй юу? Тийм хүнийг бурхан хүлээж авахгүй гэсэн байна. Тэгвэл зөвхөн Есүсийн цус түүнийг хэлж өгч байгаа. Яагаад вэ гэхээр бидний мартахгүй санах ёстой хоёр үг бол энэ байна. Ром 6-гийн 23-ыг уншийе. Учир нь нүглийн хөлс нь үхэл. Энэ бурхны тогтоосон арга ерөөсөө өөрчлөгдөхгүй. Миний гим нүгэл уучлагдъяалгүй өмнөөс нь амь золиослогдох хэрэгтэй. Амь золиослогдох хэрэгтэй. Мөн бас бидний мартах ёсгүй үг байна. Еврей 9:22. Хамт уншийе. Хуулийн дагуу бараг бүх юм цусаар цэвэршигддэг бөгөөд цус урсахгүйгээр уучлал үгүй ажээ. Гим нүгэл уучлагдахад юу хэрэгтэй гэнэ үү? Цус хэрэгтэй гэсэн байна. За. Ийм семинар болоод дуусаад цаг хугацаа өнгөрсний дараа тэдэн сарын өмнөх семинараар аврагцсан гэдэг ахын дүүстэй уулзаал ярилцаал амхинда авралыг зөв ухаарсан болов уу гэдгийг мэдхийн тулд ингэж нэг асуугаал, ингэж нэг хатгаж асуугаал, янз янзаар асуудаг. Юу сонсохгүй тэгж асуудаг вэ гэхээр энэ хүн Есүсийн цуснд итгэж байна уу гэдгийг асуухыг тэгтлээ хүсдэг. Гэтэл Есүсийн үхэл, Есүсийн цус загалмай дээр зовлогдсон Есүсийг ярихгүй өөр юм яриад, тойрол бусд нь үндэ ямар ч хэрэггүй зүйл байгаа. Бид нар сүмд яваад аврагдаа цаг хугацаа өнгөрлөөгөөд хичнээн мундаг өөрчлөгдөв гэж тэ. Хичнээн мундаг сайн болоо гэж тэ. Бид нар аврагдаад 10, 20, 30, 40 жил болсон ч тийм мундаг ариухан болоод, тийм мундаг зөвхт болоод деважинд орж чадахгүй юу? Үннээ нэмэр байхгүй. Тийм учраас энэ эхлэлтээ уншсан 1-р Коринт 2:2-ыг дахиад нэг уншия та. Учир нь та нарын дунд би Есүс Христ буюу цовдлогдсон түүнээс өөр юу ч мэдэхгүй байхаар шийдсэн юм аа. Өөр юу ч байхгүй. Загалмай дээр цовдлогдсон тэр Есүс. Түүнийг л зүрх сэтгэлдээ нандинаж байх нь Бурхны гарагт хамгийн үнэтэй зүйл байгаа. Тэр хаана байгаа вэ гэхээр Библиэлд байгаа. Бидний авралын баталгаа Библийн бичээсээс өөр юу ч байхгүй. Библиэлд энэ үг өнгөрөн одохгүй гэсэн байна. Тэнгэр газар өнгөрөн одоод алга болчихсон ч энэ Библийн үг Бурхны өмнөөс огтхон алга болохгүй. Хувирахгүй. Энэ үгэнд итгэж байгаа хүн тэр итгэл нь хувирахгүй хувирахгүй. Энэ үгэнд итгэж байгаа хүний итгэл нь хувирахгүй. Энэ үг өөрөө өөрчлөгдөхгүй юм чинь энэ үгэнд итгэж байгаа хүний итгэл нь ч өөрчлөгдөхгүй. Түүнээс сүм дээр уур амьсгал ёстой гоё байсан, сэтгэл сайхан байсан. Би яг аврагчих шиг болсон. Тэгж итгэдэг хүмүүс байдаг. Тэр сэтгэл нь байнга сайхан байх уу? Үгүй шүү дээ. Заримдаа сэтгэл сонирн болох үе ч гэсэн байна. Энэ сэтгэл үнэхээр тогтворгүй зүйл байгаа. Тийм учраас бидний итгэх ёстой зүйл бол ердөө энэ Бурхны үг. Есүсийн загалмай. За энэ дээр бас нэг үгийг харуулъя. Иохан 1:29-ыг хамтдаа уншийе. Дараа өдөр нь Иохан өөр рүү нэрж яваа Есүсийг хараад харагтун ертөнцийн нүглийг үргэж Бурхны хураг. Энэ үг баг. Есүс ертөнцийн нүглийг үргэхдээ миний нүглийг үрчихсэн. Тэгээд нүглийн төлөөс нь үхэл гэсэн учраас миний өмнөөс үхчихсэн. Өөр надад хэлэх юм байхгүй. Энэ л байна. Тэгэхээр энэ дээрээс харуул Исая 53:6-г уншийе. Бүгдээрээ бид хонь мэт төөрч бүгд л өөр өөрийн замаар явв. Бүгдийн маань хилэнцгийг харин түүнд эзэн тохов. Бид бүгдийн хилэнцгийг нь Есүс рүү хэн тогсон гинөө? Энэ дээр эзэн тоглоо гэж байна. За энийг өөрийгөө гэж бодороо. Бид бүхэн энэ гим нүгэл дотор л амьдарч байгаад өгөх юм бол
энэ гим нүглээсээ болоод хаашаа явах гэж байгаа вэ? Там руу. Гэтэл бид нарыг там руу чирээд яваад байгаа энэ гим нүглийг бурхан яасан гинөө? Бид нарыг там руу чирж байсан энэ гим нүглийг бурхан Есүс рүү шилжүүлчих гэсэн. Тэгээд Есүс төлөөсийг нь төлсөн үү? Есүс төлөөсийг нь төлсөн баг. Энэ дээр бас нэг бичлэг үзье. Энэ Есүсийн загалмайн зовлонг нь ангаах ухааны талаас нь тайлбарлсан байгаа. За энэ ташуур нь малын сүлжсэн сур үзүүрт нь ясны хилтерхий төмөр байсан. 3 дугаар зууны үеийн Йосефусийн тэмдэглэл дээр жанчих ял авсан хүн одоо булчин суц шүрмс нийл гардаг. За Есүс загалмайгаа үрсээр Голгота буюу гавлын газар хэмээх газар руу явсан. Есүсийн үүрсэн загалмай нь ойролцоогоор 50 кг хэмжээтэй. Загалмайгаа үрээд 800 м орчим газар явсан. За эрүүл хүн болвол нэг үүрээд алхаж болмоор зай. Болмоор одоо жин гэвч жанчууснаас болоод цус алдаж их хэмжээгээр цус алдснаас үүдсэн шоконд орж хит их цочсноос болоод даралт нь унсан. Жанчууснаас болоод цус алдаж ядар сүлдсэн тэр Есүс 3 удаа ухаан алдсны дараа Күрэний хүн Симоны тусалцааг авсан. Тэгээд түүнийг цовдлсны дараа шавх хайцгаан. Хадаасны урт нь 18 см урт. Хадаас нь зоолгуулсан хэсэг нь төв мэдрэлийн системтэй нэгт холбоотой мэдрэлийн сүлжээ байгаа. Хоёр гарандаа зүгтсэн байсан учраас мөрөн мултраад гар нь 15 см орчим сунсан. Хүний энэ гар хүчгүй болох юм бол амьсгалах гэж булчин шүрмсэнд асар их өвдөлт, шаналгаа мэдрэгддэг. Есүс ганцхан амьсгал авах гэж оролдох үед маш их зовир шаналгааг мэдэрч байсан. Есүс амьсгалахдаж төвхтөө хүндрэл болон цус алдалтаар нас барсан. За Есүс загалмай дээр цовдлогдохынхоо өмнөх өдөр Гетсеманы цэцэрлэгт залбирж байсан. Түүний хөлс нь цусны тусал мэт газар тусалж байсан. За энэ цусан хөлс хүнээс хизээ гардаг вэ гэхээр маш их хэр стрессдэх юм бол хөлсний булчирхаад байдаг хялгсан сутсан задраад цусан хөлс гардаг. Энэ юу хэлж байгаа вэ гэхээр Есүс эзэн ийм аимшигтай шийтгэл зовлон амсна гэдгээ аль хэдийн мэдэж байсан. Тийм учраас энэ загалмайн зовлонг үүр чадхад туслаараа гэж Есүс эзэн залбирсан байдаг. Энэ загалмайн зовлон энэ аягыг боломжтой бол бурхан та надаас өнгөрүүлээч. Гэхдээ миний энэ махбодын хүсэж байгаагаар биш бурхан таны хүслээр болог гэд Есүс эзэн өөрөө энэ загалмайг сонгосон баг. Яагаад вэ гэхээр биднийг хайрласандаа биднийг аврахын тулд. Ингэхгүй бол биднэрт ямар ч найдвар байхгүй. Бидний хинмэнч диваажн руу орж чадахгүй. Нүгэл дотроо өгөхөөс өөр арга байхгүй байсан. Тийм учраас Есүс ийхүү бидний өмнөөс биднийг аврахын ажлыг бүрэн гүйцэлдүүлсэн баг. Одоо үүнийг нь хүлээгээл авчихаа гэж байгаа. Энэ Есүс миний төлөө өгсөн юм биш үү? Миний гмийн төлөө золиос олж өргөцсөн юм байна. Хүлээгээд авж байгаа хүн, итгэж байгаа хүнийг бурхан одоо зөвхт хүн, аврагдсан хүн гэж тооцож өгөө. Энэ бол Библиэлд гарч байгаа сайн мэдээ хамгийн чухал агуулга. За энэ дээр Мартин Лютер гэдэг хүн байсан. Энэ хүн католикийн санварт хүн байсан. За энэ хүн гим нүгэл хийхгүй хуулийг сахиад зөвхтөр амьдрий гэж маш их хичээдэг хүн байсан. Бурхны 10 хуулийг алдаа мадаггүй сахиал хичээгээл. Тэгээ зөв амьдрий гим хийхгүй амьдрий гэж хичээх тусам үнэхээр энэ гимт зан чанартай
гим хийчээд байдаг өөрийгөө хараад гимээсээ болоод маш их шаналдаг хүн байсан. Тэгэл энэ хүн энэ ариун өргөнд очиод баян гим нүглээ одоо намчилж гимшид залбирдаг хүн байсан. Тэгээ Лютер энэ Есүс Пилатад шүүгдэж байсан энэ шатаар өөрийн гим нүглээ гимшиж энэ шатаар өгсөж явахдаа Библийн нэг үгийг ухаарсан баг. Тэгэд аврагдсан. Энэ хүн ямар үг ухаарсан бэ гэхээр Ром 1:17 уншия. Зөвхт хүн итгэлээр амьдрна гэж бичигдсэнтэй адилаар Бурхны хүртээх зөвхт байдал нь сайн мэдээний дотор итгэлээс итгэлд илчлэгддэг. Бурхны хүртээх зөвхт байдал гэж байна. Бурхны зүгээс өгж байгаа зөвхт байдал гэсэн үг. Тэр нь юу вэ гэхээр зөвхт хүн итгэлээр амьдрна гэсэн байна. Өөрөөр хүн өөрөө хичээд зүтгэхэд зөвхт байдлыг олж угаасаа чадахгүй. Хэрвээ хүн өөрөө хичээд зүтгэхэд зөвхт байдлыг олчдөг байсан бол Есүс өгөх хэрэг байгаа юу байхгүй юу? Есүс өгөх ямар ч хэрэггүй. Галаад 2:21-ийг уншия. Би Бурхны нэгүслийг хөнгөн үзэхгүй. Хэрв зөвхт байдал нь хуулиар ирдэг бол Христ дэмий өгсөн ажээ. Зөвхт байдал нь хуулиар ирдэг бол гэдэг нь хүн хуулийг сахиал сүмд сайн яваал гим нүглээсээ тусгаарлагдаад гимээ хаяал бүр сүмд ингээл явсороо гал аажмаар бүр зөвхтгөн болж байгаа л деваажн л ордог байсан бол Есүс загалмаа дээр өгөх хэрэг байна уу? Байхгүй шүү дээ. Тэр Есүс яагаад загалмаа дээр өгсөн бэ гэхээр бид нар бүх насаараа сүмд яваал бүх насаараа зөв амьдрах гэж хичээсэн ч Бурхныг харахад бохир хിവэрэл байна. Гимтэн хിവэрэл байна. Угаасаа чадахгүй. Тийм учраас Есүс өмнөөс нь хийж өгсөн баг. Одоо үүнийг хүлээгээл авчих юм бол Бурхан чамааг зөвтгөж тооцъё. Үнэн итгэлээс итгэлд хүрдэг. Итгэлээрээ зөвтгөлийг олж авсан гэж байна. Ойлгосноо? Энийг сайн ялахгүй бол мэдээд байгаа юм шиг суугаад байгаа хэрнээ нэг бантангийн нутгаал нэг бужигнуус юм заа мэдхгүй нэг тим яриад ах шиг байна гэдэг. Тэгээ гараа явчихдаг. Энэ тал дээр үнэнхээр нарийн тодорхой мэдж явах хэрэгтэй. Зарим хүмүүс сэтгэл хөөрөл сайхан сэтгэлээр хэсэг сүмд дөрөв явдгийг. Бүгдийг нь уучлцсан гэл. Тэгээ сэтгэл дотор сайн мэдээг ухаараагүй байдаг. Тэгэл жоохон яваад үсэх юм бол угаасаа л гимт чанартай хүн чинь алдаа гаргаж гим хийх үехгүй юу? Алдаа гаргаж гим нүгэл хийн штэ. Тэгэхээр л алдаа гаргаад гим нүгэл хийж байгаа өөрийгөө хараад битггүй би аврагдаагүй юм шиг байна. Ингэчтэй. Ягаад гэвэл авралыг өөрөөсөө хайгаад байгаа. Үндэ бид нар өөрөөсөө хайгаад юу ч нэмэр байхгүй. Зөвхөн Иесус. Загалмай дээр цовдлогдсон Иесус. Энэ 6 өдрийн семинараас бүгдийг санахгүй байсан ч хамаагүй. Ганцхан зүйл санджахт л бол. Миний төлөө загалмай дээр цовдлогдсон Иесус. Үргэлж түүнийг санаж байх юм бол бидний зүрх сэтгэл амар амгалан байх болно. Яа шийтгэлийг нь төлчихжээ. За энийг ойлгуулахын тулд Библиэлд их нэг үйл явдлыг харъя. Тоолго номны 21-ийн 8-9-ийг уншия. Мосед эзэн галтмоогоо хийж түүнийг шураг дээр байрлуулах тун. Тэгвэл хатгуулсан аливаа хүн түүнийг харах аваас амьдрах болно гэв. Мосе хүрл могоо хийж түүнийг шураг дээр байрлуулв. Хин нэгэн хүнийг могоо хатгсан байвал тэр хүн хүрл могоо хараад амьд үлдэж байлаа. Энэ Израилийн ард түмэн цөлд бурханд гомдлож Мосед гомдолдог. Бурхан гомдлох гэм нүгэлдэх дургүй байсан учраас галтмоогоо явуулаад энэ Израилийн ард түмэн могоон татгуулаад могоо хооронд хордоод түрүүчээс өхөж байсан баг. Энэ шийтгэл буусны дараа гим нүглээ гимшдэг. Гомдлох чинь гим юм байна. Аль Мосе бидний төлөө бурхан залбираад өгөөч ээ. Бид нар гомдлсон, бурханд гомдлсон доо гимшиж байна. Тэр үед бурхан Мосе бурханы өмнө очиж залбирдаг. Бурхан минь Израилийн ард түмэн гимээ гимшиж байна. Та энэ хорт галтмоогон гамшихаа зогсоож өгөөч ээ. Гэтэл бурхан Мосе тэр үед за Мосе чи өндөр уулан дээр очиод шурганы үзүүр дээр галтмоогоо хийгээд байрлуулаа. Хин нэгэн могоон татгуулаад могоо хооронд хордоод өхөж байгаа хүн энэ галтмоогоог харах юм бол амьдрнаа. Бурхан ийм аргыг тогтоож өгсөн баг. Бурханы зүгээс тогтоож өгсөн арга. За Мосе бурханы хэлсэн ёсоор шургааны үзүүр дээр галтмоогоо байрлуулсан. Могоон татгуулаад хорж байгаа хүн бол түүнийг хараад амьдраараа гэдэг энэ сайн мэдээ Израилийн хуаран даяар тарсан. За хүмүүс яасныг нь хамтдаа харъя. Зарим хүмүүс нь
Аль вэ тэр Мосегийн өргөсөн могоо? Энэ биш үү? Энийг харах мөчтөө могоо орноосоо эдгэрж байсан баг. Хорыг эдгэх ерөндөг мэт зүйл байсан. За тэгвэл энийг харсан гэдэг нь Мосегийн дамжуулсан үгэнд итгэсэн гэсэн үг. Тийм биз дээ? Итгэсэн хүмүүс нь хараад амьдарч байсан. Итгээгүй хүмүүс нь харж чадаагүй могоохоо хорон дотроо үхэж байсан баг. Энэ биднэрт юу хэлж байгаа вэ гэхээр Иохан 3-ын 14-15-ыг уншийе. Мосе цөлд тэр могойг өргөсөн шиг хүний хүүч бас өргөгдөх учиртай. Түүнд итгэдэг бүхэн мөн хамтаа байхын тулд билээ. Мосе тэр цөлд могойг өргөсөн шиг хүний хүү буюу Есүс Христ өндөр модон загалмаа дээр цовдлогдсон. Могоо оронд хотгуулаад үхэж байсан хүмүүс энэ могойг хараад могоо орноос ангижраад эдгэрж амьдарж байсан шиг загалмаа дээр цовдлогдсон Есүсийг хараад тэр загалмаа дээр миний там руу явах гмийн төлөөс төлөгчгсөн юм байна. Үүнд итгэж байгаа хүн одоо амьдрнаа гэсэн байна. Гэтэл сонин энэ эрүүл мэндийн логонуудыг харах юм бол та бүхэн ийм лого харж ирсэн үү? Шургааны үзүүрийг могоо ороочихсан байна. Эмнэлэгт очих юм бол ийм байна. Ягаад вэ гэхээр могоо оронд хордоод өгчээсэн хүмүүс үүнийг хараад эдгэрж байсан байна. Яг үүнтэй адилхан хүмүүсээ бид нар бүгдээрээ үхэх өвчин туссан хүмүүс байгаа. Тийм биш гэж үү? Үхэх өвчин туссан хүмүүс байгаа. Бид нарт хин нэгэн хүн манай семинарыг ирээ сонсоод өгөөч. Үнэхээр нэг удаа сонсчих гэж гууж, заримдаа дургууг нь хүргэж, заримдаа ятгахж, заримдаа зэмлэж гуугаагүй та бүхнийг зөнд нь хайчихсан бол яах вэ? Цагийнхаа ирэхээр өөрөө тэгэд үхчин тийм үстэй. Тэгээ цаг нь өнгөрөх юм бол там руу яв. Бид нарыг зөнд нь хайцсан бол бид нар зүгээр л үхчих ёстой хүмүүс байсан. Гэтэл Бурхны хайр бид бүхэнд илчлэгдсэн. Төрүүлээд Бурхны хайрыг ухаарсан хүн намайг албадаж, гууж, говшиж, дургууг нь хүргэж болтугай. Загалмаа дээр цовдлогдсон энэ Есүсийг сэтгэлдээ хүлээж аваад үхэх байсан тэр өвчнөөсөө эдгээд мөн хэмийг олооч. Үүнийг гуйсан байна. Та бүхэн олж авсан уу? Энэ сайн мэдээг Бурхан бид бүхэнд одоо олон янзаар тайлбарлаж өгсөн. Хамтдаа Дуулал номны 85-ын 2-ыг уншийе. Та ард түмнийхээ хилэнцгийг уучлсан. Та бүх нүглийг нь далдалсан гэж байна. Анхны цас орох юм бол өглөө усаар харах юм бол байгаль дэлхий цав цагаахан цэв цэвэрхэн байдаг. Гоё байдаг тийм биз дээ. Өндөр уулан дээр харах юм бол бүр цагаан дээлээ өмссөн юм шиг гэж ярьдаг. Тийм үгүй юу? Байгаль дэлхий цагаан дээлээ өмсчээ. Тэгвэл энэ цасан цагаан цасны доор хог, нохон баас, бохир зүйл байгаа юу байхгүй юу? Зөндөө байгаа шүү дээ, тийм биз дээ. Тэгээ бидний нүдэнд харагдахгүй юу? Байхгүй. Цас урчсан юм чинь харагдахгүй. Бурхан Библиэлд та нарын нүгэл цус мэт улаан боловч ноос шиг болно. Хилэнц нүгэл чинь хүрэн лугуу улаан боловч цас шиг цагаан болно гэсэн байна. Бид нар бохирдсан ханыг будгаар будчих юм бол цэвэрхэн болчдөг, тийм биз дээ. Өөрөөр бид бүгдийн гим нүгэл Есүсийн цусаар будагдсан цэвэрхэн цагаан болсон гэж байна. Мөн Мика 7-гийн 19-ыг уншийе. Биднийгээ тэр дахин өрөвдөх хүлээ. Хилэнцгийг маань хөл дороо гიშгчэн. Бүх нүглийг нь та тэнгисийн гүн рүү хайнаа. Ишээ говьлтай явах тэр хар ус нуур байгаа тийм ээ. Тэр хар ус нуур руу миний хийсэн бүх гим нүглийг шуудаан хийгээд аваашаа шидчихлээ. Араас нь очиод олоод ирвэл олж ирж чадахгүй юу? Олж ирж чадахгүй тийм биз дээ. Бурхан бүр тэнгисийн гүн рүү хайсан гэж байна. Одоо тэгвэл бидний гим олдох нь олдохгүй нь. Ерөөсө олдохгүй. Олох хэрэг байгаа юу байхгүй юу? Үгүй миний гимиг олоод ирээ. Хэрэгтэй байсан ингэж уурлах хүн байгаа юу байхгүй юу? Тийм хүн байхгүй. За энэ дээр нэг бичлэг үзцгээе. онд Америкт Жорж Вилсон хэмээгч нэгэн залуу шууд ангийн газар дээрэм хийж хүний айн дээрмийн хэрэгээр баригдан хоригджээ. Улмаар анхан шатны шүүгээс цаад зэял сонссон байна. Гэтэл найз нөхд нь давж заалцсны ачаар тухайн үеийн ерөнхийлөгч Эндрю Джексоноос өршөөл үзүүлэх зарлиг хүлээн авчээ.
Гэтэл өөрийгөө өршөөгдсөн гэдгийг сонссон Вилсон заавал өхөн химэн зөрүүдэлж өршөөлөөс татгалзжээ. Түүнийг хариуцсан байцаагч нь яахын аргагүй гацаанд орж ийхүү хэлжээ. Албан ёсоор өршөөл хүртээх зарлиг гарсан. Гэтэл өөрийнх нь хүслээр хүчингүй болох аргагүй байдаг. Тиймээс үүнийг хэрхэн шийдэх талаар дахин ерөнхийлөгч Джексоноос лавсан байна. Хажиргалтай Джексон ерөнхийлөгч хүртэл адил байдалд орж энэ хэргийг Америкийн нэгдсэн улсын дээд шүүхэд шилжүүлжээ. Улсын дээд шүүхийн шүүгч Джон Марсаар ийхүү эцсийн дүгнэлтийг гаргасан байна. Өршөөлийн зарлиг бол нэг хуудас цаас төдий авч тэрхүү цаас нь ялтан этгээдийн амьдрал үхлийг шийдэх хүчтэй билээ. Өршөөл үзүүлэх зарлигийг ялтан үл хүлээн зөвшөөрнө гэдэг ёсонд үл нийцэх ойлгомжгүй хэрэг хэдий ч нэгэнт татгалзсан учраас өршөөл хүчингүй болсон. Ийхүү Жорж Вилсон 20 ангид цаазаар ахуулж түүнд олгогдсон өршөөлийн бичиг 30 м зайтай 20 хөрөөний ширээн дээр энгийн нэгэн цаас төдий болон үлджээ. Бурхан Эндрю Джексон ерөнхийлөгчтэй харьцуулахын чаргагүй. Хүч чадал, инрэл, хайраараа бидэнд өршөөлийн бичгийг илгээсэн билээ. Тэрхүү өршөөлийн бичиг нь Есүс билээ. Есүсийг хүлээн авч итгэвээс Бурхан Есүсийн дотор агуулсан гайхамшиг дэвэлээ бидэнд харамгүйгээр хайрлах болно. Их монхон хүн байгаа өстэй тий. Ерөнхийлөгчийн зарлиг гараад өршөөлчөд байхад хүртэл үгүй би үхмээр байна, шийтгүүлмээр байна гэдэг учраас өдөр хүмүүс өөр гайхаад ерөнхийлөгчд хэлээд, ерөнхийлөгч өөр улсын дээд шүүгт хэлээд өөрөө үхнэ гэж байгаа бол одоо яах вэ гэд цааслуулсан. Өөрөөр тэр ерөнхийлөгч өршөөлийн бичиг одоо ямар ч үн цэнэг болчихж байгаа. Ямар ч хэрэгцээг болчихж байгаа. Энэ сайн мэдээ ч гэсэн адилхан. Энэ Библиэл дээр байгаа энэ сайн мэдээ бидний гим нүглийг уучлсан гэдгийг сайн мэдээ. Би итгэж хүлээж авах үед л энэ одоо хүчин төгөлдөр миний зүйл болж байгаа. Тэгээ би үүнийг тоохгүй, итгэхгүй, хүлээж авахгүй л одоо надтай ямар ч хамааралгүй зүйл болно. За тэгэхээр итгэл гэж юу вэ гэдгийг энэ дээрээс хамтдаа уншийе. За итгэл гэж юу вэ гэхээр утга учирыг нь тодорхой мэдэх гэсэн байна. Яг утга учирыг нь ойлгохгүйгээр итгэх аргагүй. Тэгээд үннээр нь хүлээж авах. Тэгвэл энэ сайн мэдээ итгэл гэдэг нь хамт уншийе. Есүс үхэж дахин амьлснараа бидний гмийг бүгдийг нь шийдвэрлсэн үннийг мэдэж үннээр нь хүлээн авах. Тэгвэл аврал гэдэг нь ч гэсэн яг л үүнийг хэлж байгаа. Тэгвэл аврал биш гэдэг нь юу вэ гэхээр хамт уншийе. Есүс үхэж дахин амьлснараа бидний гмийг бүгдийг нь шийдвэрлсэн үннийг мэдэхгүй байх юм уу? Итгэхгүй байх. За мөн бүх гим гэдэг нь юу хэлж байгаа вэ гэхээр өнгөрсөн гим ирээдүйн гим орох уу? Орно. Олон хүмүүс энэ ирээдүйн гимийг ерөөсөө учрыг нь ойлгохдоггүй. Цаашдаа их гим нүгэлч гисэн орж байгаа. Яагаад бурхан ирээдүйн гим гэж одоо зөвлөгөө өгөхөөр пастор номлогчдор байнга тэгж хэлдэг тийм үстэй. Яагаад тэгж хэлдэг вэ гэхээр энэ үнэхээр чухал байгаа. Хүмүүс өнгөрсөн гим уучлсан гэдгийг ойлгочтой. Ирээдүйн гим уучлагдсан гэдгийг ойлгодоггүй. Тийм учраас бурхан Библиэлд нэг үг айлтсан хамт уншия. Иремья 13:23 байна. Этиоп хүн арьсаа ирвэс толбоо өөрчилж чадах уу? Тэгвэл мууг үйлдэж зурсан чи сайныг үйлдэж чадах визээ гэсэн баг. Яагаад бурхан ирээдүйн гмийг хүртэл уучлсан бэ гэхээр энд ойлгуулахын тулд хэлж байна. За энэ ирвэс өөрөө толбоо өөрчилж чадах уу? Чадахгүй юу? Чадахгүй. Энэ нэгэр хүн өөрөө арьсаа цагаан болгож чадахгүй юу? Чадахгүй шүү дээ. Энэ хоёр чадахгүйтэй адилхан гэмт зан чанартаа гэмтэн төрсөн бид бүхэн өөрөө зөвхөн чадахгүй юу? Чадахгүй. Чадахгүй учраас бурхан ирээдүйн гмийн төлөөсийг нь төлсөн байх нь төлөөгүй. Төлчихсөн байгаад байгаа. Үүнийг итгэж хүлээж авч байж бид бүхэн тамийн ял шийтгэл айдсаас чөлөөлөгдөнө. Библиэлд айдаст ял байдгаа гэсэн үг байна. Айж байгаа нэгэн хайрын дотор төгс болгогдоогүй байна гэсэн үг байна. Өөрөөр хэлбэл гим хийчихэл яана одоо би там руу явчих юм биш үсттэй гэж айж байгаа хүн энэ мөнхийн зөлтөд утга учирыг ойлгоогүй байна.
Бурхны энэ хайрыг ухаараагүй байна гэсэн. Харин төгс хайр нь айцыг хөөн зайлуулдаг гэсэн баг. Тэгвэл тэр Бурхны төгс хайр юу вэ гэхээр бидний өнгөрсөн гим ирээдүйн гимиг бүх ял шийтгэлийг нь төлөөд там руу явахааргүй болгоод өгч гэснээр хэлж байгаа. Энд итгэж байгаа хүн магадгүй итгэлийн амьдралаар амьдарч байгаад алдаа гаргаа гим нүгэл хийчих үедээ там руу явчих үедээ гэж айхгүй байхгүй. Юус айхгүй. Тийм ээ. Дөнгөж сая алдаа гаргаа хийчихсэн. Энэ гмийн төлөөсөө хүртэл Есүс төлчихсөн. Там руу л явахгүй. Гэхдээ сахилгажуулалт байж болох юм. Сахилгажуулалт байна гэсэн баг. Тэр нь юу вэ гэхээр Бурхан аврагдсан үнийг аврагдахын өмнөх шигэ. Бурханыг мэдхийн өмнөх шигэ. Өөрийн дураараа гим нүгэл дотор амьдраасаа гэж хүсдэггүй. Одоо энэ Бурханы хайрыг ухаарад аврагдсан юм бол Бурханы хүүхдийн дайтай амьдраасаа гэж хүсдэг. Гэтэл тэгж амьдарч чадахгүй урдын адил алдаа гарах үед нь Бурхан тамийн шийтгэл буулгахгүй ч гэсэн зөв замд нь оруулахын тулд сахилгажуулалт гэдэг зүйл байдаг гэсэн байна. Тэр талаар үргэлжлүүлэн сүм чуулган дээрээ илүү нарийн тодорхой сураад явдаг. Тэгэхээр энэ эхний ээлжинд энэ аврал мөнхийн золилт ирээдүйн гмийн талаар тодорхой учрыг олох нь чухал. За дахиад эндээс харъя. За бүх гим гэдэг нь бидний хийсэн том гим нэгвэл орох уу? Том гимч орно. Жижиг гим орох уу? Жижиг гимч гэсэн орно. Мөн бидний бүр санаатаа зориуд мэдж хийсэн гим орох уу? Орно. Бас бидний мэдэхгүй хийсэн гим байгаа болоо. Зөндөө байгаа шүү дээ бид нар. Өдөр болгон гим хийж байгаа. Заримдаа хийсэн гимээ мэдэхгүй ч амьдарч байгаа. Тэр хүртэл орж байгаа. Дээрээс нь бүх гим гэдэг нь юу? Сэтгэлээр хийсэн гим орох уу? Сэтгэл дотроо хийсэн гим тэр ч гэсэн орно. Үйл дээр хийсэн гим орох уу? Энэ ч гэсэн орно. Мөн бүх гим гэдэг нь бидний санаж байгаа гим гэж байгаа. Санахгүй байгаа гим нүгэл нь бүр хамаагүй их байгаа. Зарим настай хүмүүс бүр ихэнх гимээ бас мартцсан байдаг. Мартсан болох дээр л өөрийгөө би гимгүй штэ худлаа ярьж байгаагүй гэл одоо андуурдаг л болохоос мартцсан байгаа. Мэдээж бүгдийг санах юм бол галзуурна. Тийм учраас энэ ч гэсэн орсон. Тэгэхээр бүх гим гэдэг нь юу вэ гэхээр хамт уншия. Өнгөрсөн гим, ирээдүйн гим, том гим, жижиг гим, мэдж хийсэн гим, мэдэхгүй хийсэн гим, сэтгэлээрээ хийсэн гим, үйлдэлээрээ хийсэн гим, санаж байгаа гим, санахгүй байгаа гим. Бүгд орж байгаа. Гоё юм уу мохоо юм. Энэ хичнээн гайхалтай. За бүгдээ Ром 5:19-с уншия. Учир нь ганц хүний дуулуургүйгээс болж олон нь нүгэлтэн болсны адил. Ганцын дуулуураас болж олон нь зөвхт тулгуулнаа. Яг үндэ энэ хорвоогийн бүх хүн Адам гэдэг ганц хүнээс болоод бүгдээр гимтэн болчихсон. Тийм учраас Ром 5:19 дээр ганц хүн буюу Адамын дуулуургүй байдлаас болоод юу гэнэ? Бүх хүн гимтэн болсон. Энэ дотор би орох уу? Орохгүй юу? Бид бүхэн бүгдээрээ хариалагдж байгаа шүү дээ. Ингээл байжсэн бол бид нар яах вэ? Нүгэл дотор амьдарч байгаад нүглийнхэн дотор өгөх юм бол тамийн шитгэл амсна. Харин ганцын дуулууртай байдал буюу Есүс Христ хуулийг бүрэн гүйцэлдүүлээд гим нүгэлтнүүдийн өмнөөс энэ дэлхийн бүх хүмүүсийн өмнөөс цусаа орсгож өгөхөд төлөөсийг нь төлснөөрөө энэ хүмүүсийн там руу явах гмийн төлөөсийг нь төлснөө төлөөгүй юу? Төлсөн. За тэгвэл одоо энэ хүмүүс бүгд диважн руу явах уу? За бүгд диважн руу явна гэж гараа өргөдөө. За гараа болгоход за гараа өргөж байгаа хүн одоо ч гэсэн байна. Бүгд диважн руу явахгүй. Итгэсэн хүмүүс нь Адамын дотроос Есүсийн дотор шилжээд ороод ирж байгаа. Итгэсэн хүмүүс нь диважн руу явна. Итгэхгүй бол таам руу явна. Тэгэхээр Бурхан хүн тус бүрийнх гэж ийхүү үнийг зэгцэлж өгсөн байна. За энийг хамт уншия. Энэ Есүсийн хамт үзье. За Есүсээс фарисеучуд асуусан. Амарлана эн ант месиака. За жишээлбэл аврагч Месиа амьд Бурханы хүү мөн юм уу гэсэн байна. Эхуяна. Би мөн байна.
Есүс ингэж доромжлуулах гим хийсэн билүү хийгээгүй лөө. Нүүрлөгөө нулимдуулж, нүүрлөгөө алгадуулж ийм гим хийгээгүй тийм биз дээ. Энэ доромжил зовлон амссан шалтгаан нь юу вэ? Хинээс болоод уу? Надаас болоод. Тийм биз дээ. Үүнийг үргэлж бид нэр санаж амьдрах хэрэгтэй. За энэ дээр Иохан 1:12 уншия. Харин өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрэнд итгэгчдэд тэрээр Бурхны хүүхэд болох эрхийг өглөө. За бид нар энэ сайн мэдээг ухаарахын өмнө бидний байр байдал ямар байсан бэ гэхээр бидний байр байдал гимтэн байсан. Бурхан бит хоёрын хооронд миний хийсэн гим нүгэл гэдэг хан байсан. Бурхан миний хувьд шүүгч байсан баг. Есүс Христ энэ гмийн төлөө цусаа орсгож өгснээрээ миний гмийн төлөөсийг төлсөн. Бурхан бит хоёрын хооронд халахлж байсан гмийн төлөөс байхгүй болсон баг. За үүнд нь итгэсэн хүний хувьд одоо Бурхан шүүгч гэнэ үү аав нь гэнэ үү? Аав нь. Одоо энэ хүн гимтэн үү Бурханы хүү юу? Бурханы хүүхэд болсон. Тэгвэл энэ Бурханы хүүхэд алдаа гаргалаа гингут буцаал одоо Бурхан би чамаа хүүхдээ болохоо боллоо. Ингэж буцна гэсэн юм байх байхгүй. Нэг л хүүн болцсон бол одоо мөнхөд хүүн баг. Энэ эргэж өөрчлөгдөхгүй зүйл. Тийм учраас үүнийг сайн санах юм бол бид хүн өөрөө алдаа гаргалаа гэд айд сандрах зүйлгүй амар тайван дотор амьдарч чадна. За энэ дээр бас нэг бичлэгийг хамтдаа харцгаая. За нэг боксing бэлтгэл хангагч залуу хүүтэйгээ хоёулаа явж байна. Энэ дэлхий дээр бол зүгээр нэг боксing тамирчдын одоо бэлтгэл хангагчаар нь ажилладаг. Тийм хүлээн зөвшөөрөгдсөн нэр төртэй хүн биш. Хүүгийнхээ хувьд бол үнэхээр баатарлаг тийм аав. Тэмцээнд биш сургуулалтын дээр дасгалжагчийн байрнаас дивжин дээр гардаг. За энэ ичгүрт байдлаа юмд боддоггүй шалтгаан нь уучлаарай ганцаараа л үдээд байсан байна. Эндээс халаад байна уу? За одоо за одоо үзье.
Let's go! Энэ хөө аврагчж байгаа биз дээ. Хүүгээ хайрлаж байгаа тэр аав гарынхаа цусыг гараад ясыг нь бистартал тэр мөсийг цөмлөөд хүүгээ татаж гаргаж байгаа. Хүүгээ алдахгүй тулд Бурхан биднийг там руу мөнхөд алдахгүй тулд өөрөө загалмай дээр цовдлогдсон биднийг тэр тамаас татаж гаргаж өгсөн байна. Тэгэхээр энэ Библиэлд ийм үйл явдал гарч байгаа. Хамтдаа Библийн Гитлэл 12-ийн 7-13 дугаар ишлэгийг уншийе. Тэд бас цуснаас нь авч тэрхүү хургийг идэх айлын 2 хатавч ба тотхонд цуснаас нь нялах ёстой. Та нарын байгаа гэр дээрх цус нь та нарт тэмдэг болно. Би Египт газрыг цохих үедээ цусыг хараад та нарыг алгасах учир сүрлийн ямар ч гам шиг та нар дээр буухгүй. За энэ үйл явдлыг тайлбарлаж өгье. Израилийн ард түмэн 400 жил Египтэд боолчлогдож байсан. Бурхан Мосег явуулаад Египтэд боолчлогдож байсан Израилийн ард түмнийг Египтээс гаргасан. Гэтэл Фараон хаан өөрсдийнх нь улсын хамгал хүнд хүчээр ажлыг хийдэг боолууд нэг өдөр гарна гэхээр дуртай тавиад явуулах уу дургүй байх уу? Хамаг ажлын нугалдаг боолууд нь явна гэхээр дургүй байж таарна. Гэтэл Бурхан Израилийг Египтээс гаргах нь Бурханы хүсэл байсан. Ингээ Фараон Бурхан тэрслэнээс болоод Египтийн газар дээр 10 гам шиг буудаг.
10 дахь гамшиг нь юу вэ гэхээр Египтийн нутаг даяар байгаа ууган хүү өөхөх, мал амтны ууган төлн өөхөх гамшиг байсан. За энэ гамшиг Египтийн нутаг даяар өнгөрнө. За Израилийн ард түмэн энэ гамшигт өртөхгүй тулд яах вэ гэхээр Бурхан гамшигт өртөхгүй байх нэг арга зааж өгсөн. Та нар нэг хураг нядлаад тэр хургийнхаа цуснаас хаалганыхаа тотхон дээр нь хаалганыхаа 2 хатвчинд нь хаалганыхаа гадна талд нь түрхчихээ гэсэн байна. За Бурхан энэ ишлэлийг харуулаарай. 13 дээр нь юу гэнэ? Цусыг хараад гэж байгаа үстэй. Цусыг хараад та нарыг алгасах учраа сүрлийн ямар ч гамшиг та нар дээр буухгүй гэж хэлсэн байна. За энэ үгэнд нь итгээд энэ үгийнхэн дагуу хонь нядлаад цусыг нь нялсан айлч байгаа. Энэ үгэнд нь итгээгүй цус нялаагүй айлч гэсэн байна. Хамтдаа энэ бичлэгнээс харъя. За үүнийг алгасал баяр. All the elders of Israel, and he said to them, God has spoken to me. This day is the beginning of your journey to the promised land. Tonight, you must eat nothing but unleavened bread and the meat of lamb. Let each of you take the blood of the lamb and mark your doors, and don't leave your homes until morning. For tonight, the Lord God will come, and he will deal with your oppressors, and will shield you from the destroyer. When death sees the mark of lamb's blood on your doors, he will pass over your homes. He will not hurt any of you. But once we leave this land, you must remember and celebrate this night of the Passover. and the people did as the Lord commanded. Энэ айл цус түрхэж үү? Түрхээгүй байна. Яагаад вэ гэхээр итгээгүй учраас түрхээгүй байж таарна тийм үстэй. Тийм учраас энэ айлын дээр гамшиг болж байгаа. За энэ айл яасан бэ? Түрхсэн байгаа үстэй. Яагаад бол итгэсэн учраас түрхсэн. Гамшиг буух уу буухгүй юу? Гамшиг буухгүй. Death has just passed us by. Thank God. Yes. But pity the firstborn of Egypt. And at midnight it came to pass, as Moses said, all the firstborn of Egypt was struck. There was not a house where there was not one dead. And a great cry rose up. God Ra. За ийхүү бурхны шийтгэл буусан байгаа. Тэгэхээр энд ч гэсэн бас цусва итгэл гэдэг зүйл гарч ирж байгаа биз дээ. Бид өхнөөч ч гэсэн адилхан. Иесусийн цус миний гмийн төлөө орсон. Түүнд итгэсэн итгэл. За одоо ч гэсэн заримдаа айлууд яваад орох юм бол айлуудын тотхон дээр зарим айл нь хөрөө ингэ хийцэн байдаг тийм ээ. Гар хөрөө. Зарим айл нь зарааны ус байрлуулсан байдаг. Зарим айл нь энэ дээрээ химийн шүтэн төвд үсгтэй тийм шүтэн наацсан байдаг. Яагаад тэгж байгаа бол? Гай гамшиг манай гэрэл орж ирэхгүй хамгаалах болтгой гэсэн тийм нэг мухар сүсгээсээ болоод тийм хийж байгаа. Бол одоо энэ Есүсийн цуснд итгээд аврагдсан хүний дээр тамийн шийтгэл боохгүй. Одоо үүнийг итгэж хүлээж авсан хүн хаалган дээрээ тийм хийгээл айгаад авах шаардлага байна уу? Хаалган дээрээ тийм хийгээд айгаад авах шаардлага ерөөсөө байхгүй. Бүгдийг аваа хайсан ч болно. Зарааны ус нь хог, хөрөв нь мод хөрөөдөхөд хэрэгтэй болохоос тэнд хэрэг байхгүй шүү дээ, тийм ээ. За. Иймэрхүү зүйлсүүд байдаг. За, Библиэлд
бас нэг үйл явдал гардаг. Иохан 8:4-ийг уншийе. Тэд Есүст "Багшаа, энэ эмэгтэйг завхаарж байхад нь үйлдэлээр нь барьсан юм." За. Яг л нэг юм эсний өдөр шиг ийм хүмүүс синагогт цугулдсан. Есүс эзэн сургаал зааж исэн чинь Фарисеучуд хуулийн багш нар Есүсийг буруутгахын тулд албаар нэмэг эмэгтэйг яасан гинөө. Завхаарж байхад нь үйлдэл дээрээс нь барайд ирсэн гэж байгаа. Ямар байдалтай ирсэн бол? Чи завхаарж гинөө те. Аливаа нааш хувцас өмс явъя гэсэн болоо. Зүгээр яг үйлдэл дээр нь ус мүсийн ар заалгаал, нос нөлмөстэй нь холиол одоо зүгээр амар юм авчирал энд зогсоосон байж таарна. Тэгэхээр юу болсон бэ гэхээр 8:5-ыг уншийе. Ийм эмэгтэйчүүд рүү чулуу шидэхтэн гэж Мойсегийн хуульд тушаасан. Харин та юу гэж хэлэх вэ? За Есүсээс тулгын шаардал асуусан. За Есүсээ. Ийм эмэгтэйг чулуугаар шидэхсэн. Мойсегийн хуулийн дагуу. Одоо та яах вэ? Бүр зогсоо зайг асуудаг. Есүсийг буруутгахын тулд. Мойсегийн хуулийн дагуу чулуу шидэл алахгүй юу гэх юм бол Есүс Ромын хуулиар одоо хэрэгтэн болно. Ромын колон учраас Ромын зөвшөөрлгүйгээр хүн алах нь хориотой. Харин Есүс алж болохгүй штэ гэж хэлчих юм бол хүмүүс за тэр энэ Есүс Мосегийн хуулийг зөрчиж гинэ гэл бас буруутгах нь. Өөрөөр шидэд хал гэсэн ч буруутна, алж болохгүй гэсэн ч буруутна. Ийм башир арга хэрэглээл одоо Есүсийг буруутгахын тулд нэг эмэгтэйг завхаарж байхад нь үйлдэл дээр нь бариад ирдэг. За Есүс энэ үед яасан бэ гэхээр доошоо суугаад хуруугаараа газарт бичлээ гэж гардаг. Мэдээж юу бичсэн Библиэл дээр гардаггүй. Нэг юм бичээд ийсэн баг. Хүмүүс яасан бэ гэхээр юу юугул одоо нөгөө эмэгтэйг Есүс шидлэх юм бол одоо шидэж алах гал одоо байж байна. Магадгүй энэ заал нэг хүний тийг гаргаад ирвэл та бүхэн яах вэ? Хүү хин гэл одоо тийм ээ. Хүний мод дуртай юм чинь ямар заваарсан юм бэ? Пүү па. Энэ тэгнээ тэргээл тийм биз дээ. Буруутсан дээр дэвслээд авъя гэл одоо. Ямар их тийх бол. Энэ эмэгтэй ч одоо өөрөө угаасаа энэ хуйлаа мэдж байгаа учраас за би одоо ингээл угаасаа дүүрсэн. Өнөөдөр ингээл чулуун цохиулаад өгөх юм байна гэл ингээд хөв тавилантайгаа эвлэрчихсэн ийм байдалтай байсан. Гэтэл Есүс эзэн тэр үед юу гэж хэлснийг хамт уншийе. Есүс цэх зогсоод тэдэнд та нарын дундаас нүгэлгүй нэхлээд энэ эмэгтэй рүү чулуу шидгээд Есүс нүгэлгүй нэхлээд чулуу шидэж шилчээд дахиад суугаад хуруугаараа газарт битсэн гэж гардаг. Энэ үгийг сонссон нөгөөдөл чинь яг өнөө эмэгтэйг чулуугаар цогч алах гэж байснаа. Нэрээ би чинь энэ эмэгтэйг чулуугаар цогч алаад ахаар тийм ариухан амтан билүү? Тийм нүгэлгүй зөвхт хүн билүү? Гэж өөрийгөө харснаа. Өөрийгөө эргэж харснаа. Шитгэж байсан чулуугаа хайчаад яасан бэ гэхээр бүгдээрээ замаараа явсан баг. Энэ эмэгтэй яг л Мосегийн хуулийн дагуу чулуун цохиулаад өгөхгүй байсан боловч энэ эмэгтэй яасныг хамтдаа уншийе. Үүнийг сонсоод тэд ахмадуудаасаа эхлэн нэг нэгээрээ гарч явсаар ганц Есүс л үлджээ. Өнөөх эмэгтэй тэндээ зогсоор л байлаа. Өнөөх эмэгтэй тэндээ зогсоор л байсан баг. Бүгд хаяа явцсан. За, Иохан 8:10-11 уншийе. Есүс цэг зогсож тэр эмэгтэйд "Эмэгтэй, тэд хаана байна? Чамайг хинч шийтгсэнгүй юу?" гэсэнд тэр "Эзэн, хинч шийтгсэнгүй" гэв. Есүс "Би ч чамайг шийтгэхгүй. Яв. Үүнээс хойш дахин нүгэлгүй үлдгэлээ." Есүс эзэн "Би ч чамайг шийтгэхгүй. Яв. Дахиж битгий нүгэл хийгээрэй" гэсэн баг. За тэгвэл энд гарч байгаа завхаарж байгаад баригдсан эмэгтэйг шийтгэлийн доор юу авчирсан бэ? Энэ завхаарж байгаад баригдсан эмэгтэйг шийтгэлийн доор авчирсан зүйл нь юу гэхээр Мосегийн хууль баг. Тийм байгаа үстэй. Завхаарж байгаад баригдсан үнийг чулуугаар шидэж алаа гэсэн тэр хуулийн эмэгтэйг авчирсан байгаа. Энэ завхаарж байгаа баригдсан эмэгтэй нь энд байгаа бидний хүн тус бүрийн дүр төрх байгаа.
биднийг ч гэсэн Бурхны шийтгэлийн өмнө аваачсан зүйл юу вэ гэхээр Мосеогоор дамжуулан өгөгдсөн дэр хууль байна. Ойлгосноо? Хууль. Гэтэл Библиэлд Иохан 1:17 дээр юу гэжсэнийг хамтдаа уншийе. Яагаад гэвэл хууль Мосеогоор өгөгдсөн бол нэгүүлсэл ба үнэн нь Есүс Христээр дамжуулан ирсэн билээ. Хууль Мосеогоор өгөгдсөн. Харин нэгүүлсэл ба үнэн юу гэнэ? Есүс Христээр дамжуулан ирсэн гэж байна. Энэ юу хэлж байгаа вэ гэхээр мэдээж энэ эмэгтэйч тэр бид бүхэнч тэр Мосегийн хуулийн дагуу шийтгэл амсах хүмүүс байсан. Гэтэл Есүс Христ энэ ертөнцийн бүх хүмүүсийн өмнөөс энд байсан завхарж байгаа баригдсан эмэгтэйн өмнөөс энд байгаа бидний хүн тус бүрийн өмнөөс шийтгэл амссан амсаагүй. Загалмай дээр шийтгэл амссан. Тийм биз дээ. Ингэснээрээ гмийн төлөөс нь төлөгдсөн үүнд итгэсэн бидэн дээр одоо нэгүсэл гэж байна. Нэгүсэл гэдэг нь хүртэх ирэхгүй нэгэнд үнгүүгээр өгж байгаа зүйлийг нэгүсэл гэсэн байна. Өөрөөр энэ нэмэгтэй девашинд орох юм бол энэ нэмэгтэйг чичилжсэн, папэ гэжсэн хүмүүс гайх баг. Хүү ийм амтнд девашинд орчиж байгаа юм уу? За харээчтэй гэл. Яагаад вэ? Үйлсээрээ үү нэгүслэр үү? Нэгүслэр баха, нэгүслэр. Нэгүсэл гэдэг нь ийм гайхалтай зүйл. Тэгэхээр Библийн эндээс нэгүслийн талаар нэг ишлэлийг харуулъя. Нэгүслийн учир итгэлээрээ аврагдсан нь та нараас биш өгөөд Бурхны бэлэг гэсэн баг. Яг л үүнтэй адилхан. Бас нэг чухал зүйлийг хэлж өгье. Библийн Үлс 11:18-ыг уншийе. Тэд үүнийг сонсоод дуугүй болж Бурхныг алдаршуулан ам өгөх гимшлийг Бурхан бас хайр үндэстнүүдэд сойрхжээ гэцгээв. За Библиэлд хоёр төрлийн гимшил байгаа. Эхнийх нь энэ Үлс 11:10 дээр 18 дээр гарч байгаачлан ам өгөх гимшил гэж байгаа. Энэ нь аврагдаагүй хүн, там руу явах гэж байсан хүн аврагдахын тулд хийдэг нэг удаагийн гимшлийг хэлж байгаа. Өнөөдөр гимшил нь юу гэхээр Иохан 1-р Иохан 1:9-ийг уншийе. Бид нүглээ улайвал итгэмжит зөвхт тэрээр нүглийг маань уучилж бүхий л зүү бусаас биднийг цэвэрлэнэ гэсэн байна. Энэ дээр гарч байгаа нүглээ улайвал гэдэг нь аврагдсан хүн аврагдсныхаа дараа алдаа гаргаад гим нүгэл хийчих юм бол Бурхантай харилцах харилцаа нь тасарчдаг учраас Бурхантай харилцах харилцаагаа сэргээхийн тулд энэ гим нүглээ улаадаг. Гимээсээ иргэдэг. Ийм гимшлийг хэлж байгаа. Ам өгөх гимшил нүглээ улаах хоёр нь адилхан байна уу, өөр байна уу? Өөр өгөөс тэ. Нэг нь амьдралдаа насан туршдаа нэг л удаа хийдэг гимшил, нөгөөх нь аврагдсан хүн амьдрах явцдаа Бурхантай харилцах харилцаагаа сэргээхийн тулд хийдэг гимшил байна. Тэгэхээр аврагсныхаа дараа гим нүгэл хийчлээ гээл одоо яана би гим хийчихсэн. Там руу явахаар болчлоо. Намайг уучлаарай. Тамаас аварж өгөөрэй гээл дахиж тамаас аварж өгөөрэй гэж гимших хэрэг байгаа юу байхгүй юу? Тэгэх ямар ч хэрэггүй. Аль хэдийн Бурхан уучлаад өгчихсөн. Харин Бурхантай зөвхт харилцаа та итгэлээр амьдрахын тулд ийхүү алдаа гарах үедээ гимээсээ эргэж улаадаг гимшил байна. Тэгвэл цаг хугацаа өнгөрөнгөө улам аврагцсан хүний амьдрал нь зөвхт болоод ариун болоод явдаг. За хамтдаа Библиэлд гарч байгаа нэг үйл явдлыг харъя. Иохан Лук номны 17-гийн 12-оос 14-ийг уншицгаая. Түүнийг нэгэн гацаанд хурж ирэх үед зайдуу зогсож байсан уйман өвчтөө 10 хүн түүнтэй уулзлаа. Тэд дуугаа өндөрсгөн Есүс эзэнтэй биднийг өршөөгөөч гэв. Есүс тэднийг харуутаа яв өөрсдийгөө тахилч нарт үзүүл гэжээ. Тэд явах зураа цэвэрсэн байлаа. 10 уйман өвчтөө хүн Есүс дээр ирээд биднийг уйман өвчнөөс минь аварж өгөөч гэж гуйсан. Гэтэл Есүс эзэн яв өөрсдийгөө тахилчд үзүүлгээд хэлдэг. Яагаад гэвэл энэ уйман өвчин тухайн үедээ хүмүүсээс та халдвартай учраас бүр зайдуу амьдардаг байсан. Бүр нийгмээс бүр ингээд тусад нь уйман өвчтнүүд л амьдардаг газар гэдэг. Тийм учраас энэ уйман өвчтөн хүмүүс эдгэрх юм бол тахилчд үзүүлээд миний уйман өвчин идгсэн байна уу гэдгийг сайн шалгуулад тэгээд тахилч уйман өвчин идгэрсэн байвал за одоо чи
жирийн хүмүүсийн дунд амьдарч болно гэж зөвшөөрдөг. Гэтэл Есүс яв өөрсдийгөө тахилч нарт үзүүл гэж хэлсэн байна. Гэтэл нөгөө хүмүүс эргээд тахилч руу явж байгаад нэг харсан чинь яасан байна? Цэвэрссэн байгаа үстэй. Цэвэрссэн байна. Насан туршдаа уйман өвчнөөсөө болоод хүмүүсээс гадуурхагдаад, хаягдаж, нийгмээс тусгаарлагдаж амьдарч байсан хүмүүс уйман өвчин эдгэрсэн. Энэ уйман өвчин Библиэлд гим нүглийг хэлдэг байна. Гим нүглийг. За гэтэл юу болсон бэ гэхээр 15-16-г нь уншия. Лук 17-гийн 15-16. Тэдний нэг нь өөрийн эдгэрснийг үзээд буцан ирж чанга дуугаар Бурхныг алдаршуулан Есүсийн хөлдөн нүрээрээ унаж түүнд талархал өргөв. Тэр Самарь хүн байжээ. Тэдний нэг нь өөрийнхөө эдгэрснийг үзээд яасан гинөө? Тахилч руу явж ирсэн нь буцаад Есүс дээр ирсэн баг. Тэгээд Есүсийн хөлдүүр нүрээрээ газар унаад түүнд яасан гинөө? Талархал өргөсөн. Есүс эзэн уйман өвчтөн намайг идгээж өгсөнд баярлалаа. За тэр үед Есүс эзэн юу гэснийг уншия. Есүс 10 хүн идгээлгсэн биш үү? Харин бусад 9 нь хаана байна? Энэ харь хүнээс өөр хинч Бурханд алдрыг нь өргөхөөр буцаж ирсэнгүй юу гэд. Есүс эзэн хэлж байгаа. Гэхдээ энэ 10 хүн идгээлгсэн биз дээ. Нөгөө 9 нь хааччихваа. Энэ 10-аас энэ ганц хүнээс өөр Бурханд алдрыг нь өргөхөөр буцаж ирэх хүн байхгүй юу гэсэн байна. За та бүхэн өөрсдийгөө бодоод үзээрэй. Та бүхэн магадгүй уйман өвчтөй байлаа гэж бодъё. Яг л энэ 10 хүн шиг байжгаад идгээлглээ гэж бодъё. Та бүхэн энэ 9 шиг нь тэр чигтээ хаяад явах уу? Эргэж ирсэн энэ нэг шиг нь Есүс дээр эргэж ирэх үү? Эргэж ирнэ гэж гараа өргөдөө. За. Үгүй би энэ 9 шиг нь шууд явна гэж байгаа нь. Тийм үнийгч байхгүй байгаас те. Энэ нэг хүн гэдэг нь тэр ач нэгүслийг ухаарсан хүн. Мэдэж байгаа хүн. Тийм үгүй юу? Тэгвэл энэ семинарыг маш олон хүн сонсдог. Энэ удаа ч гэсэн энэ семинарыг анх удаа сонсон хүмүүс зөндөө байгаа. Үнэхээр энэ семинараа дамжуулаад би Деважинд очиж чадхаар болсон юм байна. Есүс миний төлөө үхсэн юм байна. Гим нүглээс өөр хийсэн зүйлгүй. Сүмдч явж байгаагүй. Гимэл хийгээд амьдарч байсан би. Энэ 6 өдөр орой 2 цаг ирж унтад зэр зөөрмөл сонсож байгаад аврагчлаа гэж үү дээ. Талархах уу талархахгүй юу? Хичнээн талархмаар хэрэггүй. Одоо тэгвэл яах вэ? Энэ 9 хүн шиг за бака Деважинд дуулцгийг хаяа явах уу? Есүс дээр жоохон ч гэсэн талархаад би одоо яах вэ гэд ирэх үү ирэхгүй юу? Би одоо яах вэ? Ингээд хурж ирэх нь мэдээж аврагдсан үний сэтгэл. Тийм учраас дуулал 116-гийн 12-ыг уншия. Надад хандсан бүх өгөөмөр хишгийнхэн төлөө би эзэнд юуг буцаах вэ? Одоо би яах вэ гэд ирж байгаа нь аврагдсан юм байна. Та бүхэн аягны хариу өдөртөө, агтны хариу жилдээ гэж ярьдаг. Тийм биз дээ? Хүн надад сайн зүйл хийж өгвөл би ч гэсэн хариу ярихыг хүсэн сэтгэл байх уу байхгүй юу? Байна үсттэй юм чинь. Намайг баг байхад байжгаад нэг сардаа нэг хонь гаргах юм бол гидсийг нь чанаад 1-2 литрийн бетанд жоохон гидс хийгээд ойр сайхалтаар энэ шинэ хоньны шүл амсуулга явуулдаг. Тэр ажлыг би хийх хамгийн дуртай байсан. Ягаад гэхээр за манай хонь гаргасан шинэ хоньны шөл уугараа гэж өгөх юм бол яах вэ? Савыг хоосон буцаадаггүй, хоосон буцаадаггүй юу? Хоосон буцаадаггүй шүү дээ. Алуу миний хүү айжээгээл савыг нь хоолыг нь өөр савнд хийж аваад угаагаал дотор нь юу хийдэг вүлээ? Дотор нь чихэр юм хийгээд өгдөг үсттэй. Ягаад вэ гэхээр түүнд нь талархсандаа нэг жоохон зүйл ч гэсэн хариулъя гэсэн сэтгэл байгаа. Тэгвэл аврагдсан хүн мөнхийн тамийн ял шитгэлээс аврагдсан хүнд одоо би яах вэ? Би одоо юу хийж амьдруул энэ нэгүсэлт нь жоохон ч гэсэн хариулах вэ? Тийм сэтгэл төрөхгүй юу? Тийм сэтгэл төрнө. Тийм хүмүүст Есүс юу гэж хэлснийг хамтдаа уншия. Иохан 15:4. Миний дотор байх тун биш та нарын дотор байна. Усан үзмийн модонд холбогдохгүй бол мөчөр өөрөөсөө жим сургуулж чадахгүй адил та нар миний дотор байхгүй бол
Тийм байх болно. Одоо би яах вэ гэж талархаж байгаа хүмүүст Есүс ганцхан зүйл гуйж байгаа. Одоо миний дотор бай. Энэ миний дотор бай гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр учир нь 2 буюу 3 миний нэрээр хаан зовлон тэнд би өөрөө тэдний дунд хамт байна гэсэн баг. Тэр бол энэ хайрыг ухаарсан төрүүлээд аврагдсан хүмүүс лав гаригийн 18 цагт, нэм гаригийн 11 цагт хамтдаа цугладаг тэр газар Есүс эзэн өөрөө хамт байна гэсэн баг. Тэгвэл миний дотор байх тун гэдэг нь итгэгчид нэм гаригийн 11 цагт цуглах үед нь лав гаригийн 18 цагт цуглах үед нь хамт оролцоорой гэдгийг надаас хүсэж байгаа. Хэцүү юу амархан? Хичнээн амархан. Энийг хийж чадахгүй юу? Энэ ганц зүйлийг сайн хийж хатлагэл болчихно. Ягаад гэхээр үүнийг зүрлэхдээ усан үзмийн модоор зүрлсэн. За энэ 15:1-ийг нь уншия. Би бол усан үзмийн жинхэнэ мод. Эцэг минь усан үзм тариалагч билээ. Есүс эзэн өөрийгөө усан үзмийн мод гэсэн байна. Итгэгч бидний хүн тус бүр нь энэ мөчр нь байна. Тэгвэл энэ мөчр үржим сургуулахын тулд яах вэ? Ердөөл модтойгоо холбоотой байх тал болчих. Тасрал унчих юм бол хүмүүсийн хөл дор гიშгтээд хүмүүс түүгээд гал таяад шатаагдана. Ямар ч хэрэгцээгүй болно гэсэн байна. Мөн энэ усан үзмийн модны онцлог нь юу вэ гэхээр хүмүүс энэ усан үзмийн модоор ийм эндэр хийх ч юм уу, сандал хийх ч юм уу, ямар ч тавилга юу ч хийж болдоггүй. Ямар ч хэрэгцээгүй мод. Ганцхан зорилготой оршиж байгаа энэ усан үзмийн мод тэрний юу вэ гэхээр үржимсэл гаргах. Үржимс гаргуул хэрэгтэй, үржимс гарахгүй бол энэ мод угаасаа хэрэг байхгүй мод. Хүнд хэрэглэгддэггүй мод. Тийм учраас аврагдсан хүмүүсийг бурхан усан үзмийн модоор зүрлсэн. Сургаалт үгс 13-ийн 20-ыг уншия. Мэргэнийг дагвал мэргэн, мулгуутаа нөхөрлөл хорлол. Сайныг дагвал юу гэдэг вүлээ? Сарныг л. Мууг дагвал могоо хорлол. Энэ хүн хинтээ хамт байна гэдэг нь үнэхээр чухал. Тэгээ энэ удаагийн семинараар анх удаа ирээ семинар сонссон хүн бол цаашдаа энэ мэргэн хүмүүстэй хамт байх нь чухал. Энд гарч байгаа мэргэн хүмүүс нь ямар хүмүүсийг хэлж байгаа вэ гэхээр энэ сайн мэдээг надаас төрүүлээд ухаардсан энэ аврагцсан хүмүүсийг хэлж байгаа. Энэ дотроо байх юм бол мэргэнийг дагвал мэргэн болно гэсэн байна. Энэ дунд Есүс Христтэй нөхөрлөл гэж хэлсэн байна. За энэ дээр нэг бичлэг үүсцгээе. За энэ Америкт болсон үйл явдал байгаа. Рейн гэж цэрэг байсан, айлын баг нь байсан. Ах нар нь бүгд дайнд амиа алдсан учраас Америкийн батлан хамгаалахын яамнаас за энэ Рейн хүртэл амиа алдчих юм бол тэр муу ээж нь бүх хүүхдүүдээ алдаад эндүү гонигтай. Тийм учраас тусгай салаа Мила хорондаг. За чи яваад Рейнийг заавал амьд ээжд нь буцааж авчраа гэж явуулдаг. Гэтэл энэ Мила хорондоо тусгай салаа дайны тэр ширүүн талбараас Рейнийг аврахын тулд яваад бүгд амиа алддаг. Эцэст нь Мила хорондоо өөрөө амиа алддаг. Хүмүүсээ хурандаа нь байлдагчийн төлөө амиа алдна гэдэг агуу хайр мөн үү шүү? Мөн биз дээ? Тэр дээр байгаа хурандаа жирээнийг байлдагчийн төлөө амиа алдсан. Тэнгэр газрын бүтээсэн бурхан над чиг нүгэлтний төлөө өөрийн амиа золиослсон баг. Тэгэх үххийнхаа өмнө энэ Мила хорондаа Рейн захаасаа өгдөг. Хамтаа харъя. Ernest. My family is with me today. They wanted to come with me. To be honest with you, I wasn't sure how it would feel coming back Ямар here. байх бол гэж утсан.
гүүрэн дээр хэлсэн үгийг тань үргэлж боддог байсан. Сайн амьдрна гэж хичээсэн. Сайн ч амьдарч ирлээ. Хурандаа таны золиослол хоосон биш байсан гэдгийг харуулсан гэж найдаж байна. James. Captain John H. Miller. Tell me I've led a good life. Сайн амьдарсныг нь Tell me I'm a good man. хэлж өгөөч. Энэ хүний сайн амьдарсан муу амьдарсан хин хамгийн сайн мэдэх үү? Эхнэр нь хамгийн сайн мэднэ, тийм үстэй. Эхнэр нь хүлээн зөвшөөрж байгаа. Та бол сайн хүн. Энэ нэгүслийг ухаарсан хүний амьдрал нь гарцаагүй өөрчлөгддөг. Магадгүй энд өөрийгөө аврагдсан гэж ярьж байгаа хүмүүс ч гэсэн гэртээ очиод эхнэр би ер нь аврагдаад өөрчлөгдөө сайн хүн болсон уу гэдээ асуугаараа. Эхнэр нь хамгийн зөв дүгнэлтийг хэлнэ. Эхнэр нь хүлээн зөвшөөрөхгүй бол өөрийгөө эргэж харах хэрэгтэй. Тэгээд энэ Рейн Мило хорондагийн булшны өмнө очиод үргэлж хэлж байгаа. Таны гүүрэн дээр хэлсэн үгийг би үргэлж санаж байсан. Хурандаа таны миний төлөө амиа золиослсон дээр золиослол хоосон биш гэдгийг би харуулахын тулд амьдарч ирсэн, харуулсан гэж байна. За тэгвэл энд байгаа бидний хүн тус бүр Есүс Христтэй уулзах уу уулзахгүй юу? Гарцаагүй Есүс Христтэй улаан нүрээрээ уулзах өдөр байгаа. Миний төлөө өгсөн тэр Есүс 3 хоногийн дараа дахин амьлаад Тэнгэрт байгаа. Бидний энэ хорвоо дээрх амьдралаа дуусгасан тэр өдрөө миний төлөө өгсөн Есүсийн өмнө зогсох болно. Есүс эзэн асууна. Би чиний төлөө амиа өгсөн. Чи энэ үннийг ухаарснаас хойш яаж амьдарч байгаад ирвэ? Юу хийж амьдарч байгаад ирвэ гэж асуухгүй. Гарцаагүй асуу. Тэр үед бид нүүр бартан зогсох хэрэгтэй. Эзэн таны үхэл. Эзэн таны амиа золиослол хоосон биш гэдгийг би өөр амьдралаараа харуулж амьдарч байгаад ирсэн. Ингэж хэлвэл хичнээн сайхан тийм биз дээ. Энэ бол энэ нэгүслээрийг ухаарсан хүний дараах амьдрал байна. Тэгээ мэдээж бүрэн төгс биш учраас биднэрт бурхан юу өгсөн бэ гэхээр ганцхан зүйл сагсан байгаа. Чуулган дотроо байгаарай. Энэ яагаад тэр вэ гэхээр 1-р Петр 5:8-ыг уншия. Эрүүл ухаантай, сонор сэрэмжтэй бай. Та нарын өрсөлдөгч болох диавол нь хин нэгнийг залхихаар хайж буй архирах арслан мэт гитэн явдаг. За энэ дээр хонь хамгийн аюулгүй газар хаана вэ гэхээр хончныхоо дэрэгдээ байвал хамгийн аюултай. Өөрөөр хэлбэл итгэсэн хүн бурхан хамт байдаг чуулгандаа л байвал аюулгүй байна. Хичнээн чон, араатай амтан байсан ч гэсэн хончин байж байгаа газар бол юу вэ? Хамгийн аюулгүй газар мөн үү? За бүгдээрээ энэ яагаад бурхан биднийг хамт вэ гэснийг энэ бичлэгийн сарыг махчин шоу хийж байна. Захлуу яваа үгийг өдөр тийчийнхаа үгэнд ороод зүгж байгаа. Чамд яаж чадахгүй болчихж байгаа. Бурхан аврагдсан биднээс захисан хамгийн чухал зүйл нь
энэ одоо сүрэг дотроо итгэгчид дотор хамт байгаарай. Тэгэх юм бол сайн мэдээг тараагаад өөр хүмүүсийг ч гэсэн аварч чаднаа гэсэн байгаа. Миний өвч гэсэн энэ семинарыг хамгийн их сонсох үедээ за би яах вэ ингээд үнэхээр аврагчлаа. Айдгаа авдрандаа хийчлээ гэдэг шиг олоод авчлаа. Одоо манай ээж, аав, дүүнэр тэд нар мэн ч гэсэн одоо энэ семинарыг сонсоод энд ирээд одоо аврагчгаасай. Одоо бид нартай яаж сайн мэдээ тараах вэ гэсэн тийм чин сэтгэл байсан. Тэгээ бурхан тэр аргыг нь хэлж өгсөн байгаа. Энэ дотор хамтдаа байх юм бол бид нар хамтдаа цуглаад юу хийдэг вэ гэхээр ийм семинарыг зохион байгуулна. Тэгэх юм бол миний сайн мэдээ тараасан хүн миний сонссон энэ семинарыг сонсож энэ газар ирж иж л аврагдана. Тийм биз дээ? Тийм учраас төрүүлээд аврагдсан хүний одоо өөрчлөгдсөн дүр төрх, зөвхт амьдрал нь үнэхээр энэ чухал нөлөөтэй гэсэн байна. Тэр бүгдийг сурдаг газар нь энэ чуулган байгаа. Тэр талаар үдээс хойш ингээл үргэлжлүүлэн багуугаар нь сураа явдаг. Одоо бүгдийг нь хэлэх аргагүй. За хамтдаа төр залбираад дуусгая. Биднийг хайрладаг бурхан минь баярлалаа. Гим нүглээсээ болоод найдвар байхгүй амьдарч байсан биднийг эзэн та хайрлаад Есүсийн цусаар гим нүглийн маань төлөөсийг төлөөд аварж өгсөнд баярлалаа. Энэ удаа аврагдсан хүмүүс үргэлжлүүлэн бурхан таныг зөөр таньж мэдээд бурхан таны нэгүсэл дотор үр жимс гарган өсөж чадхад та тусалж өгнө. Эзэн таны дахин ирэх нь ойртож байгаа төгсгөлийн үед бид нэр амьдарч байгаа билээ. Бид нар эргэн тойронд энэ үннийг мэдэхгүй, найдвар байхгүй, харанхуй дотор амьдарч байгаа өрөвдөлтөө хүмүүс дэндүү их байгаа билээ. Бид бүхэнд аврагдуулах ёстой, сайн мэдээ тараах ёстой олон хүмүүс хийх ажил байгаа билээ. Өшөөл өсөм чуулган дотроо хүчтэй байж сайн мэдээг тарааж амьдрахад эзэн та туслаарай. Эзэн Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Амен. За одоо энэ Библиэлд Есүс эзэн